Божолтын ээлж дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болсон. Манай энэ удаагийн дугаар бол баяр наадмын өмнө орж байгаа гэдгээр бас онцлон. 7 сар гарчлаа. Тэ. Арай бас арай болгоо шүү. Хани 7 удаа тухаа шүү. Тэ. 7 сар гарчих гэж баяр наадмын өмнө хэлсэн шүү дээ. Тэ. Ер нь бол хаасаг өөр амьсгал орцсон. Аа. Тэгэд Монголын бас хамгийн гоё баярын нэг юм да, тийм ээ. Оо маргангуу марга. Цагаан сар наадам хоёр бол гоё баяр шүү дээ. Бас хаваар. Тэгээд одоо бол тэгэл наадам боллоо. Тэгээ Монгол дөнгөж сая. Монгол дөнгөж сая 3 баяр. Цагаан сар. Наадам. Шинжил гоо. Шинжил гоо. Тэгээ ер нь хамгийн том баяр шүү дээ. Ахтаа март сард бас амар болно шүү. Аа. Март мучиг хитэж хөдөлгөөний баяр байгаа шүү дээ. Ерөөсө дуустгүй. Валентин боллоо. Амар. Цагаан сар боллоо. Март боллоо. Цэгийн баяр бол. Яг сар бол амар. Тэгээ цэгийн баярын баг тэмдэглэв үү те. Хайчдаг те. Март наймар болдог те. Тэгэхээр эмгтэжүү та нарын үгс өвчтэй юм байлээ мэдсэн. За чамаа юу вэ? Юмгүй. Storpy-г нээсэн л үжин. Аха. Тэгээд таагүй мэдчихв Storpy одоо. Одоо 500 мянга хэрэгтэй болж байгаа юм. Анх хэрэгсэд 400 мянга бас мэдээч нэмэгдэж байгаа. Бажилтаас ошор 100 мянга нэмэгдсэн баха. Тэгээд таагүй мэдчихв ер нь маш олон газруудаас шинээр Storpy нэгдсэн байлээ. Хараад байгаа. Тэгээд одоо бидний энэ явж байгаа Shangri-La жишээ нь бүх газар нь Storpy те. Тэгээд Монголын гонгод 3000 гаруй салбар одоо байна шүү тийм ээ. Тэгэхээр та бүхэн нөгөө зээлийн энэ гоо одоо төлбөрийн энэ гоо одоо юу гэх тээ аппликейшнийг та бүхэн аваад хэрэглээрэй. Тэгээд хамгийн гол нь та сар одоо 4 2 сар 3 одоо 5 ч юм уу хуваагаад хамгийн гол яг хэрэгтэй үед юм авчаа тэрийг яг 15 дараах тийм хуваалт өгч тийм билээ. Би бас авч үзсэн хэрэглэж үзсэн л тээ. Тэгээд ингээд хоног нэг яваал та тэд орно үлдчихлээ гэхэл тэр орно сонгоод тэрийг яг ингээд явчих тийм. Айгүй амар юм. Тэгээд хамгийн гол хүн гүн шүү дээ тээ. Тэр энэ гоё аппликейшнийг бас гаргасан хүмүүстээ бас бүгдэрээс баяр хүргэж байгаа тээ. Баян хангалттай мөнгөтэй хэрэгцээд төлөх байж ингэж бүнт байдггүй. Тэгээ тэр үед чинь танд таны ингээд юм дээр нөгөө мөнгөч юм байл. Тэгээ 10 сая 10 сая төлсөх юм байл шүү. Нэг дор их мөнгө гаргана гэдэг ухаалаг хэрэглэв шүү дээ. Биш тийм. Тэгээ та тэрийг зүгээр авчна. Багаар ингээд 5-6 хуваага төлчих юм гэдэг өөрөө танд маш их. Тэгэхээр манай баажийн сул тал мөнгөтэй амирх мөнгө. Ядтарга. Казино тоглодог. Юун казино? Зэгэд алнаа бич маа. Казино юу? Казино гэхдээ Улсын мөнгөөр шиг өөрөө олсон мөнгөөр бол өөрөө тоолж байна. Гадаад бол тоолох юм. Тоол байгаа. Байгаа шүү дээ. Болно шүү дээ. Болно дээ. Яг их баг нь их баг нь тухайн хүний өөрийнх нь л юм үү? Хожиж ус болно шүү дээ. Гоё идэх шүү юм. Гоё гоё. Мен юу нь гоё? Тэр ихтэй бас гоё кайф шүү дээ. Би яг ингэ бодод тийм. Чиний арилгасаг аймаг кайф авдаг шүү дээ. Би хаяад казинод ч очих үүг авдаг байхгүй. Тэр яг хоёул адилхан за. Би тэр гэж мэддэн шүү дээ. Тэрийг би авахта ялт нэр ямар алж гал тууд юм бэ гэж боддог байхгүй. За тэгээд Storpy-ийнхэндээ баярлаа. Тэгээд нэгдүгээр өнөөдөр манай төч юм. За өнөөдөр манай зочин болсон баах тий. Номтаст хамтлагаараа овгласан болсон. За Монгол төмний хайртай дуучин Дэлгэр Мөрөн ах манд хөрөлцөн ирсэн байгаа. Тэгээд бид ярих зүйл ихтэй байгаа. Дөнгөж сайхан бас номтастын хайна орсон. Тий. Эхний гүшүүн орсон. Одоо ингээ хоёр дахь гүшүүн орсон. Гоо ярих юм нь зөндөө байгаа гэж. Бага. Тэгээд тий нэ. Дэги ахыгаа ирсэн би бас маш баяртай байгаа. Тий. Тий. Яач юм нэ хаа. Таяг одоо гар утснасаа ихэнхээ 10 сая төгрөг хүртэлх хүссэн бүхнээ хүүхгүй шимтгэлгүй одоо аваад дараа төл. Storpy. А өнөөдөр түрүү хэлсэн. Дэг ах маань оролцож байна. Амир жоох болчих гээд байна. Дөөнөр. Чи 7 оноос ял. 85. Хойлооч. Өө чи бол үнэхээр дүү. Хойлооч цул та. Би 79 чи 81 байхгүй. 80 штэ би. Чи 80 юм уу? Тийм. А чи надаас чи бүр нэг дэггүй биш чи бүтэн 10-аар да 70 тэгэхэр чи 60 да 80 иргээ явчихдээ шүү дээ 80 чи ирдэг байх юм тахгүй чи чи 70-аа явчихсан тий яалтч байх юм байна за манай ах орж байгаа юм гой за тэгээд ялт бол ахаа гэх юм байна ялт уус байх гэж байна тийм байсан дээ ууса дэшэ дэшэ тап бол яг ялтчгүй 6 болоод гэхэр шал өгөр тий шүү дээ тий Тэгээд чугаасаа хойлож анх танилцтал ахад дуу болов. Тийм шүү дээ. Ах байснараа. Тэ. Чамаа бол 85 оны гэхэд бол би бол яахгүй юм байна. 85 шиг харагдахгүй бас. Харагдахгүй. Тэрнээс залуу харагч. Оо баярлалаа. Тий. За. Баярлалаа. Найс гай. Өөрөө ойрлцоогоос тий. Тий. Яг ижил харагдах чинь. Би тэгээд чамтай одоо яг ин адилхан гэж үү царай. Адилхан байлгүй дээ. Чи ядаж нэг сургуул, нэг хороолол. Биш ээ биш. Царай төсгөө. Чаас жоохон дүү харагдахгүй юу? Харагдана харагдана. Тийм ээ. Би гайлсан. Арай юу? Цочтойсэн. Арай гэжтэй. Ийм хөшиг болчихж байгаа юм байна гэдэг би өөр арай штэ бас тий. Хойлоо бас арай. Харагдана харагдана гэж нэг хэлж байгаа нь бас юу л таа. Дарамтын хэлэл. Ямар яг л бачаас би нөгөө хайртай моциклийн худалдаад авчихсан.
тухайд өгөхгүй гэж яагаад өгсөн тэр сэтгэлийг нь би бодож байгаа хөөх. Аа, мопето. Тэ. Хэдэн он энэ? 99 шүү дээ. 99 сондлоо. 13 дуурал гэсэн үг. Тэ, 13 дуурал. Хамгийн анхны одоо мопед мотоциклыг баажи унжаал шүү дээ. Тэр ч одоо би ч гэдэг хүнээс аваад бишээ би тэр чинь юу тэр чинь хэцүү тэр үчи аягүй үнтер мопед тэ. Тийм амлах тэр чинь яа ч үлэн бас нэг хор хийж байгаа л авсан. 10 үнцгийн юбиро. Тэ. Тэгэл тэрийг нь би мөнгөөр зохиж авч ялла. Яг од болж ирсэн үе. Чи тэгж байгаа тэрнтэг аягүй муухан болчихсон тэ. Тэ шүү дээ. Багшид өдөө өмнө хүн мөрөгцсөн баг. Тийм. Яа базраа. Тэ. Хүн гайгүй. Хүн юу болсны ярих уу? Тэр чинь 60 мильтэй. Тийм. Би тэрийг тулгаж явах дуртай. Жинхэнэ одооны энэ скутер бол чаашаа уу шүү дээ. Манай угаасаа рок ховрын баг. Рокууд ч моциклтой байгаагүй юу ихгүй. Тэ би ганцхан баруул мопедтэй байсан уу. Тэгээ 60 мильтэй явжсэн чинь хоёр дээлтэй нөхөр яг гарцаар гарах гэжсэн аа. Ингээд гараал явчихна юм зүтэй. Буцаа шаачдаг шин. Би чи яг эдлээ нь гарсан буцаа явсан энэ тэмээ мөргөлдөөл зүүн бам бам. Йоо. Ингээд миний араа ингээд тэр чигээр ингээд энэ хотгодшоо хомгоцсон байсан юм. Шүлгийн араа тий. Дотор хугарааг мөртлөө. Тэгэхээр яа хэстэн нэг хоёр эргэн урга ингээд араагаа ингээд татар. Татар ингээд. Ингээд хацар ингээд хавтсан. Одоо би санахад ингээд тэр мотоцикл дээрээс ингээд өнгөж ирээд нөгөө нөхөр яг талгаруу дүн гэж мөргөөл нөгөө мотоцикл чинь ингээд бут усрээл. Нөгөө мопед таарсан чинь ингээд замаар л таарсан. Нөгөө хоёрыг харсан чинь ингээд байж үнээр хөдөнөөс өрс хоёр амтан байна. Түүцрөө яваад скотч аваад дэр гэж хэллээ нөгөө хоёр чинь. Нөгөө хэрсэн байж байгаа бол түүцрөө очиод скотч авчирээ. Наад мотоцикл наа гэж хэллээ. Нөгөө мопед чинь ингээд тарад унц юм чи яах юм. Тэгэл нөгөө хоёр чинь өөрхий тэгэл замын хажууд бид гурав гарч байгаа л скотч гэж юм чи нөгөө мопед. Яг ингээд манил дас алч юм. Цайд хоёр нөгөө хоёр чинь ингээд халуу гал би энэ хавцаа хазард байгаа. Шүдэ тас цууц юм ингээд ахил явж байгаа юм чи. Тэр чигтэй юм ахгүй нөгөө жижигэн штэ. Айгуч мопед айгуч жижигэн штэ. Тэр чинь. Гэмцэн үндэг одоо ганцхан таавалж чад гарч байгаа юм уу? Тий. Тэрний толгоо нь ер нь толгоо нь яагачгүй л тээ. Бас нэг сайхан сэтгэлтэй л байж л тээ бас л тэгэл. Тэгэхдээ чи айгуу тумаа гэдэг шүү дээ тийм дээр. Тамаар л. Чи айгуу жижиг хэвч. Тийм шүү дээ. Одоо яа. Эмсэгтэй суллаа хамт авчдаг шүү дээ. Тэр бол арай л амира. За. За. За гурлаа сайхан. Баяр надад минь дэвшүү. Тийм баяр болчихсон. Зайн сайхан олон үзэгчтэй танилцтай сайхан нэвтрүүлэг. Тэ урьж оролцуулсан явдлыг баярлалаа. Ер нь үздэгэ хайна майна орж исэн. Харсан. Сайхан орсон. Гоё үйлдэл сайхан орсон. Ариг дарсны тухай яриа л хэлээ. Сургууль жаалдаа л хэлээ. Чиний дараа сургууль. Чиний дараа юм ярихгүй байгаас тэг. Тэр ара ингээд давхцал тэр юу шүү. Одоо нөгөө ямар нэгэн санаа агуулгаа асууж байгаа. Зүгээр надад сонь санагдаад. Сая би нөгөө хайна ороод манифтрлэг дээр хамтлагийнхныгаа тухаар ер нь ярихгүй хэр алдаахгүй байж байгаа. Дээрэс нь тэгсэн чинь урбан ток саяхан нэг 2 хоног өмнө гарсан чинь хамтлагийнхантайгаа ерөөс уулздаггүй хаана өдгийг ч мэдэхгүй гэдэг юм ярьсан. Амин тас тэмээх маань үнэхээр тийм хол. Үнэн шүү дээ. Би одоо бацхын гэр хайнаг ингээд хаазаг ингээд хаана өдгийг ч мэдэхгүй ямар гэр байдаг ч мэдэхгүй. Урж байгаачгүй оруулж байгаачгүй. Төлөж дээ чи. Үн үн. Төлөж шүү дээ. Үний мэж яах юм. Урж яачгүй оруулж байгаа. Урж байгаачгүй оруулж байгаа. Урж болтго юм уу чи? Манай би ч гэсэн бас тийм үгүй шээ. Миний хувьд бол юугаар ирсэн л та манай гэрт нөгөө ажил явуулаар ирсэн л та. Тэгтэл бид нэр арайг үл юм да. Онцоод байгаа зөв муусахгүй зүгээр. Бид нар нөгөө тийм сонин хамтлаг байна. Соёлын тим юм байна зүгээр тийм. Нөгөө бид нар тийм сонин хамтлаг байна. Сони юм тий. Мэдээж одоо бид нар биенийхээ өөр хөлтөд дайрдаа байлгүй яах вэ? Би дайрдаа байлгүй. Тэгтээ яагаад ч юм бид нар биенийхээ тэгж орж гарсан тийм юм болоогүй юм байна. Гэрээр нэг ордог юм байна тий. Тий одоо нэг тийм гэр бүлийн найзууд биш байх юм л дээ. Тийм байна. Одоо магадгүй камертоныхан бол одоо ингээл ихнэр хөлтөдөө тий ингээл нөгөөдөл чи нийлдэгэд байх л та. Манад болохоор тийм байдггүй л байна шүү дээ. Тэгэл хөөрх ихнэрүүдтэй загнуулаад нөгөө эдгээ гэрте авчирвалаагүй ч юм уу. Нэг тийм л болсон байга шүү дээ. Цаад углуурхтаа бол мөн үү. Танай ихнэр хурлаад байгаа юм бол чи бажиг авчрахгүй л юм шүү дээ. Тэгээд яг нэг тийм л юм болсон байх. Ихнэр уурсан ч би очиж тамиг бол ялгана. Манад бол тийм болсон байх. Би зүгээр тэгж бодож юм. Тэрнээс бол муулаагүй. А мөнгө байх юм бол бид нэр дөрүүлээ цогцолчдаг. Тэгээд сайхан гоё мэдээж уран бүтээл урддаг соёлоо сайхан түгэн. Тэгээд дөрөв хэсэг хувааж аваад пүн гэрэгтэй. Ботрал гэрэгтэй харьцгаана. Хамтлаг болгоны бас юу өөр хаа? Өөр. Та нар одоо яа? Оо бид нар бол шал өөрөө. Нэг нэгдээд хонж инждэг юм уу? Тэрвэлдэж. Бид нар баг бахасаа тэгээд салсан мэт тэр. Тэгээд хүүхдүүд хасаа найзсан чи мэдэн шүү дээ.
Бид нар бол бүр хар багаас тэгээ нэг орн нэг айлын нэг анхаа битэр нэг хажуулт орцтойх. Багаасаа би нэг ор тогсоо хүмүүс. Манай эмигийн хоолыг бүгд ирж идэн тэгээд ичээд чи бүр хүмүүс хасаад явцсан хүмүүс. Ваа. Япон гол. Япон гол. Дайчдын юм да. Анхаа гүмэн дарга хүүхдтэй байж илээ. Би одоо ийм хип хопчин яа гэсэн хүн болно гэж остод төсөл. Нинээд дуртай юм байгаагүй. Багаагүй. Үнэн дарга хүн тийм нэг хүн амьтандаа нийлээд байдаг ч гэхгүй нэг тийм л хүүхдээс. Тэгвэл энэ хоёр чинь миний доотлын ангийнх юм баггүй. Тэг. Тэг одоо анхаа ч одоо баг Монголд хип хопыг үүсгэн байгуулсан гол цөөх хүмүүс юм шүү дээ. Анхны одоо юу нэг юм. Үнэн баха хайртай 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 минь чамдаа би хайртай. Хаар та чанда бид нэг дуулал явж хахад өөрөө ирэхгүй л тэгэл энэ дооны гоё аялгау тэгэл тэр нэг MC-ийн тэр нэг хийжсэн rhyme-сууд бол их ялчгүй шинчлэл байсан шүү дээ. Гэхдээ мэдээж эднэртэйгээ бас үн дүүс хэмжээний одоо хип хопчуд бол байлгүй яг хөө дайм байх байлгүй MC та байна. Байна байна байлгүй яг. Тий. Эднэр эднэр жишээлбэл бүгдээрээ хайрлаж хүн тий. Ялангуяа манай MC юу MC болон Lumino. Lumino хамтлагч нь одоо манай нөгөө талигач болчтой ган төмөртэй их ойрхон. Тэгээд найз маань бол одоо эднэрийг одоо хөрөнгө оруулалт хийдэг гоё зүг чиг зүглүүлж өгдөг тийм стрит бой байлгаагүй байхгүй. Тэгэхээр одоо хүртэл Lumino бол ийм гоё ихэнсэг байдаг байх гэж би дотор боддтой. Lumino-гийн дэргэд одоо Ice Top арай л хард байдаг шүү дээ. Ойлгож байна уу? Тэ. Юу нь бол мэдэрнэ юм зүтэ нэг арай нэг стрит байс байгаад байдаг шүү дээ. Гэтэл эдгээр ч юм болохоор нэг арай нэг өөр байгаад байдаг шүү дээ. Тэрүүгээр бас нэг доонууд нь ялгаа хоон байгаад байна үгүй. Тий, магадгүй те тэгж бол над харагдаад байдаг шүү дээ. За хоол хэд. Хамгийн манай Монголын хоол. Сайхан. Хоё. Идэрэ. Тэгээ. За. А Монголын сенатор юм шүрч гэнэ шүү. Сайхан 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 сайхан. Ялчгүй сайхан. Би энэ таарын нэвтрүүлгийг хаана хийгээд юм бол гэж би боддог байсан хгүй. Монголиас байсан биз. Монголиас Монголиас. Монголиас бол гоё гоё. Гоё алтай гоё. Гоё гоё. Олон удаа ирж ирсэн. Манай хаан тэгээд нөгөө Экос Экос ус уугасан хамгийн гоё шүтгтэй бөмбөлөгтэй гээд та бүхэн ус энэ халуунд ирнэ. Хамгийн гоё ус бол мэдээж хэрэг Экос ус уу гэдэг юм байна. Наад усны гэмж ивент гэдэг юм уу? Тэг манай хамраа анхнаас ирсэн. Экос юу нэ Монсын ус шүү дээ. Монс компани. Оо манай энэ эми үлдэр. Оо яа. Айлгч хандгаа өөрийгөө хүндэлдэг бүх зүйлд бэлэн байдаг хүмүүсийн хэрэглээ. Айлгч таны төлөө үргэлж бэлэн, харин та билүү. Дээгч юу гэсэн 84 дүүс сургал. Тийм ээ. Манай 13 дугаар оролтын сургал. Яатчих одоо. Өсөөс 84 байсан. Үгүй шүү дээ, би 84 биш. Би чинь 1 дүүс сургал юм чи. Гэр 13 дүүс. 13 дугаар хороолын хөс. Хороол юм чи, тийм ээ. Анха битрэг дээгийн 5 дугаар барь. Битэр анха битэр 4 дугаар барь. Өгөө би 10 дугаар барь. 10 дугаар. Үгүй шээ 5 дугаар нь тийм шийдлээ зүгээр их тод. Санаагийн хөсөн баггүй. Санаа. За тэгэл идэв гэсэн юм шүү дээ. Санаа, зулаа, бацурэг. Тий, тий, тий. Тийш. 5 дээр их байдаг гэсэн хэрэгтэй бид тий. Тий. 10 дугаар юм шээ барь тий. Гой ямар гой юм бэ? Гой гой. Гой. Үнэн үү? Үнэн үнэн. Маргаангүй. Надаар бол энэ хоолыг энэ ресторанд хоол ирэхэд бол юм бол балар. Багнал но. Ягд гэвэл миний хажууч нь солонгоо хаачдаг шүү дээ. Тэр чинь бас одоо хаалгаар гасраа. Хадаа дээр өдөртнөөд. Та хоёрыг нэг тэгж яагаад өрнө. За. Тэгээ та хоёр өөртөө хэлэрэй гэж үү? Нэ манай бас нэг солонгоо инстийн пэйж гэдэг чинь бас нэг хагас сай дагах шүү дээ. Аа амар пэйж байна. Тэгээ солонгоо шүү өөрөө та хоёр бас нэг хаалнуудаа хийж өгч байгаа. Таарын гоё хийдэг юм шиг бас нэг юм аа хийгээд үгүй яг бол таар нөгөө бас л идэж үзээгүй ертөнц тэнд байгаа байхгүй. Аймаг. Тэгээ тэгээ орчин. За гурлагийн сайхан яриа номтас тантлагийн талаар угаасаа ярьж эхэлнэ. Угаасаа номтас гэдэг бол хүчээр ярина л да. Тийм. Угаасаа монголчуудын хайртай хамтлаг. Тэгээ дээрэс нь одоо хүртэл стил сонсдог. Тийм дуртай. Тийм. Тайзан дээр зүрүүлээ гараад ирвэл баярлаад алга ташхаар тийм амтлаг багхгүй. Ягд бол одоо тайзан дээр дөрүүлээ гараг бас удчлаа шүү дээ. Удчлаа. Тийм. Манай Бацхан төрийн албаны ажил хийж байгаа байхгүй. Тэрийг үлдэмжиж байгаа. Манай төрийн албаны хүн тайзан дээр гарахгүй хан зөв шүү.
Юу бол тэр үстэй амар тэмчдэж шүү дээ. Гэхдээ мэдгүй ээ. Энд дэрэж яаж мэдх юм бэ? Би бол тэр үстэй төрийн албаны төрийн албаны л ажиллаа гэсэн. Тийм баг та. Төрийн алба буун нэг нэгэн зат ноёны алба ээлжтэй буун шүү дээ. Гэхдээ тийм баг тэр болтол нь одоо хөдөөх чинь. Нэг таасан зам нь өгөхөр гэдэг чинь. Даасан зам нь өгөхөр гэдэг чинь сүхүүгийн хүлээсээр л хөксөрөө шахаад байна. Даасан зам нөхөр гэдэг ямар юм бэ? Ямар ч юм нэг дуунуудаа бол хүний оюун ухаанаас арчуулчихгүй хүн шиг намтасныхаа одоо бамбарыг бол унтраахгүй л авч явлаа. Азар одоо наашаа хайна маань орж ирж яах шиг байна. Төрийн алба болоо. Тий, хааза маань угаасаа байж байгаа. Тэгээ хааза ч бас гадаадын харайтын дарга барга байсан шүү дээ. Мэдгүй нэг нь мэдсэн чинь нэг нь дарга байсан дээ. Нэг нь нийслэлийн хөрөнгө оруулалтын газрын дарга болсон байсан. Нэг нь нийслэлийн аялал жуулчлалын газрын дарга болсон байсан. Нэг нь гадаад ярианд дарга болсон байсан шин. Чамс ус бүгд би гайхаад би юуноо зарцуулсан юм бэ? Тэр газар дарга болсон. Тэгээ гайхаад асуусан чинь нга нам намтай холбоотой гэнэ сандраад ардын нам руу илж ороод. Тэгээ юу ч ус юм бүүмэд одоо би нэг тийм нэг намын их хурл мурл болохоор нэг дуудуулдаг ажилтай болсон. Тэрнээс өөр юм. Юу ч дарга болохгүй нүгэж өгөөгүй шээ. Дарга болох гэж ороог үлдэ. Хөөгөө зүгээр явуулчих. Тэгээ ер нь гэхдээ мэдгүй тэгэл намаа цочорд оруулсан байгаа. Юу ээ чи яагаад дарга болох юм нам руу олсон. А тийм үү. Тэгээ дараа шалсан чинь намаа ямар ч юм. Аагаан гоо. Нэг намын нэг сүлдтөө болохоор л дуулдаг нэг тийм аз. Тэгээ шаалт минь нөгөө нэг ардсан нам намаа ахаа болоо шалсан. Тэгээд ардын намын хүн болоод нэг бүхэл бүтэн том одоо хөрөнгө алдчихчих واخгүй. Тэрний орон зүгээр олон долоо юм яг зүгээр мөрөөр явжсэн бодлоо одоо ингээл ардсан юм басан ч гэсэн дуулаад ардын намын басан дуулаад явж байгаа гэсэн واخгүй. Одоо тэгээд ингээл ардын намын талтаа ямар нэг юм болохоор тэгээд ардын намын хүн гэдэг яг үндэ болоо цаад уулуур өөр бахна шүү дээ. Гэтэ бас сэтгэл зүрхэд бол байна. Өөр нэгэн хүн өөний үзэл бодол сонголт гэж бол байгаа шүү дээ. А тэр сонголт нь бол одооний нөхдүүд бол биш واخгүй. Миний нөгөө яг тэр ээж аав нөгөө те эвлэлдэж нэгдэжсэн тэр анхны нөгөө тэр долоо молоо гэл те тэдний түүх номууд ингээд уншихаар тэр Цэдэнбал дарга тэр Чой болсон те тэр Сүхбаатар тэр Хатан Баатар эднэрийг ингээд ботхоор өөр ирэхгүй одоо байгаа гаруудыг зүгээр ингээд зайлуулмаар те өөстө ороод ингээд тэмцээл те өөстө ингээд өөстө эрүүл болгоо те улам гоо шодор болгоо л гэдэг ухааны ботсон чинь тэгээд намын дуустаас шаашгүй нэг ингээд явжлээ. За зүг гоо зүг хой наач гоо сэтгэв. Гэхдээ за уус төр яриад явах байх тийм уус төр уус төр тийм тийм. Тэгэхээр манайх угаасаа уус төр уус төр. Гэхдээ ингэнэ сая нөгөө төрийн сойрхолд яруу найрагч гүр базарга над руу нэг яг энбигийн авраг тодорсны яг хэдхэн минутын дараа залглаа. Тэгээ залгсан тэгж байгаа байхгүй хараа хүмүүс ингэ мэддгүү маа. Яг үндэ хүмүүс энэ урлагаар дамжуулаад хүний оюун санааг тунглаг болгож идэг, эдгэж идэг, тэ гэгэрүүлж идэг. Яг үндэ чи ингээд одоо энэ байгаа ертөнцийнхээр урлаг спорт байхгүйгээ төсөөлөх юм бол чамд юу вэ? Дандаа хар бараа мэдээ, уус төр, эсвэл ингээд хүн хлаатлаг. Тэр энэ бүхэн чи ингээд нийгэм өөрсдөө мэдгүйгээр эдгэж идэг юмаа гэх. Тэр одоо нөгөө нэг юугаал таад дүүргээ гүйцэтгэл явна л да. Манай бааж ажигсаа одоо үүргээ бол яг 25 жил гүйцэтгэл явж байна л да. Тэр бол нэг тийм буруу бичлэг би одоо ойлгоод шүү. Гоё шүү дээ. Дуртай мэйж амьдрах нь гоё үсттэй тий. Тэр хамгийн гоё үсттэй. Ажиглалтай байх тий. Дуртай мэйгээд. Одоо манай бацаа хөглөө болгон босчихоо шүү. Хөглөө болгоо. Сасан зүгтөө. Хөглөө болгоо. Яаж ч нэг хорго оншоо. Бас гоод батгүй. Ард нь 2-300 хүн бас ажилхан тэнд бас ингэсэн. Хүчээр басна. Дээд болж нөгөө ангаар нэг ажлаа нэг төсөөхөн цалин аваад магадгүй дондор нь тендер лөө гарч янз янз бас тэгэл ба ахгүй яаж шатгаан тэр л ууш тийм үү янз янз тендер мендер гэдэг үгүй болгонд одоо тусдаг нэг нь нэг орой болгон 8 тарж байгаа тэгээд нэг жоохон ядаж нэг гоё ингээд явчих болохгүй тэгээд маний тул цаг нар байхгүй дүрний чинь би яасан дураарай аа маань өглөө 12 цагт болцгийг өглөө 12 цагт явж байгаа өдөр болсон сэрдэг цаг нэ. Дуртай цагтаа сэрж одоо дургуй цагтаа болоод одоо ингээд аялал зугаалж яваа. Яг нөгөө сая бааж ирсэн шүү дээ. Дуртай юм хийгээд амьдрна гэдэг. Гэхдээ миний дэргэд бол манай бацуухал үүрэг хариуцлагатай төрд тоогдож байгаа. Энийгээрээ үнэхээр супер. Монгол улсын төр итгэж шүү дээ, тийм үү? Тийм тийм. Надад бод яасан байхгүй бол. Би нөгөө намайг
Би нөгөө хөдөө орнотгоор явахад намын нарийн бичгийн дараа амар хэсэгдэн гэнэ хөрлөө яриа. Хөдөө явах гэдэг нь засаг даргууд дээр жоохон талгайн ажиллуулаад энэ тоглолт моголт дээр жоохон дэмж туслах юм байна гэсэн. Жи наад юм өөрөө хийгээч гэж. Тэгээ би өөрөө хийсэн. Ард хүмүүс бол бидэнд тайртай. Намын тосдод тайртай. Хизээ нэгэн цагт Монгол улсын гавьяж үүсчин болох байх. Би яа болохгүй ч тийм. Гэхдээ би энэ Монгол улсын гавьяж үүсчин эрхэм цолыг би хамлагтайгаар авна. Абал. Яг л зөв төрүүлж болов мэдээ зүгтөх байх л та. Бас нэг олон жил тоглолаа шүү дээ. Одоо бол нөгөө намын тасдын дэлгэр мөрөн салбит гэнэ үү? Намын тасдын дэлгэр мөрөн гэхээсээ илүү одоо дуучин дэлгэр мөрөн болох болсон цаг хугацаа бол миний одоо ард орчлоо шүү дээ. Төрийнхөө наадмыг одоо 5 дугаараа нээх гэж байна. Азийн 16 дугаар олимпик хаалаа. Монгол улсаа 2 удаа тойрлоо. За одоо тэгээд дангаараа одоо 7-8 цамок гаргацсан. Одоо ийм амтэн ч одоо тэгээд тэгсэн ч гэсэн хэрвээ нөгөө би уг нь бол 5 хорлын дэлгэр мөрөн шүү дээ. Гэвч хүмүүс намайг номын талстын дэлгэр мөрөн л гэдэг. Тэгэхээр энэ гоё алдар нэрийг бол бүтээлцсэн анд нөхдтэйгээ харуул хамтдаа би энэ одоо хэрвээ гавья шагнал гэж одоо байдаг бол тэр бидний ингэрт зүүж өгөх тэр азтай нэгэн энийг олж харуул би хамтлагаар аавна гэж боддог. Гэхдээ юу бас зөндөө шагнал авцсан л байгаа шүү дээ. Одоо алтан гад соёлын тэргүүн гэх яг авах хэвээр шагналуудаа аваад явуулчихсан гоос тийм. Энэ манай энэ засгийн газрын хэрэглэх газрын нөхдүүч нь ажиллаа мэддэг юм байна. Алт төрийн дэд алтан газар одоо авсан хүн цаашгаа мэдээж хөдөлмөр эрхэлсэн байж таарна шүү дээ. Би 5 жилийн өмнө авсан. Уус 20 жилээр л та 20 жилийн гоогаар авсан. Үгүй 3 жилийн дараа бол одоо хөдөлмөрийн гавьны болонтойг одоо авах тийм хуйлтай байхгүй. Хуйлтай. Тэгтээ ямар одоо ажил хөдөлмөр эрхэлсэн тий. Тэр үзүүлэлтээс болно. Тэгээ би ч юм бол нэг авах их хангацсан байгаа ч гэсэн нэг гэр бүлийн нэг хэрүүл марганаас болоод энэ сайн хүмүүжигч биш юм шиг байгаа юм. Юу нү? Тэг. Нэг гэр бүлийн хэрүүл марган гэхэр чинь бас яг тэр биш байгаа хөө. Тэр бол хайр байсан байхгүй юу? Хайр төмөс л билдэ. Гэхдээ ер нь хайр төмөс л маргалддаг юм бааж юм уу? Мөн мөн мөн. Хайр байсан бол аль хэдийн хоёр тийш шүү дээ. Тэг чимээгүй хүн шиг тэгээд. Гэхдээ тэрийг яг зүгээр тийм зүг нэ. Гэхдээ тэрийг яг заавал зүгээр сошиал тэрийг заавал гаргаж ирэхгүй бас хилдэж болно шүү дээ. Тийм хортой шартал байхгүй юу? Нэг авгаа гарч ирснээр салвч өгөөд гэр орноос өгөөд гар чинь яах юм? Гинт бас салхи. Эмний утга учир ойлгохгүй тий. Гүй эн чинь ийм ингээд гэсэн чинь чи одоо яг ба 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 гэдэг ингээд гарныхаа завсар ирэх өрөөгөө гаргаж ирээд ингээд чи хүний хор шар хөдлөлт юм билээ л дээ. Тэгэл тэг баларцсан. Гэхдээ яа бол эцээст бол эцээст бол энэ бол хайр байсан гэдэг ойлгож байгаа. Мэдээж одоо би зөөсгийнхэн ээжтэй олон жил одоо амьдралж энэ амьдралыг туулсан. Юм мэдвэл мэдхээр одоо ирэх юм баггүй. Гэтэл миний амьдрал тохиолдсон уу гашаа бол намайг бол эмзэглүүлсэн. Хорвоо туулж явсан шүү дээ бааж. Та нар мэдэн те. Тэгэл мэдээж одоо энэ хорвоо одоо хосоорол туулах хорвоо шүү дээ. Тэ сайхан хань ижилдэ болсон, өөр хөлтэй болсон. Гэхдээ энэ ахад л ихэлсэн баггүй. А ер нь бол одоо би хөдөлмшөрж байгаа шүү дээ. Хүний амьдралд бол хичнээн хин нэгэн одоо би биентэйгээ дасан зөгцсөн ч гэсэн зайлшгүй эд эсээр одоо учрлаж одоо би биенийгээ таньж мэдэх он жилийн цаг хугацаа гэж байна. Мөн үү? За тэгээд тэр цаг хугацааг одоо даван туулахын тулд одоо эрүүл маргаа хилцэл тэмцэл аз жаргал одоо зовлон гоник энэ бүхэн л одоо тохиолдсон байх. Одоо тэдгэрийн одоо нэгэн одоо нухчаан дунд бол нөхөр дэлгэр мөрөн бол төвчээргүй зан гаргаж одоо лайв хийсэн байдаг. Шагналын нэгэн шагнал ирсэн юм шиг лээ бол шин шагналыг юу Монгол улс төрн яг шудраг өгдөг гэж бодож байна. Би өдөр зогт гэж итгэв. Бүр хизээч итгэдэггүй шүү дүр. Гэ. Ер нь бол шүүхээр орсон хүн байна шүү дээ. Монголын шүүх бол үнэн байдаг гэдгийг мэддэг. А тэрнээс наан ялаа аваагүй юм бол шүү дээ. Их тэмцэн дээ. Их тэмцэн Монголын төр гэж үнэхээр юм байдаг гэдгийг мэдгэв.
Яг тэрнтэй адилхан Монгол одоо улсын төрийн дээд одны шагналд бол эзний олтыг. А тэр эзний олтын хүмүүсийг бид өөрсдөө таньдгүй байхгүй юу? Жишээлх юм бол тэр Хөдөлмөрийн Баатар, тэр гайхалтай малчин хүн, тэр их баригчтэй. Тэр одоо одон орон судлаач, зурхаач. Тэр одоо байгаль. Үгүй тийм ээ, тэрийг мэднэ. Биш би ч юм уу урлагийн дундаа гэж. Урлагаар нь төрөл тэгэж яа. А за урлагаар нь тий, урлагаар нь асуусан шүү сая. Тэрээс тэр мундаг хүмүүсийг бол төгж байгаа. Тэр өгсдөө тий. Би зөвхөн урлаг сая. Одоо би соёлын төрмийн ажилтнаас нахуулаад ярьж байгаа гэсэн үг шүү. Зүгээр хараа өгсөн үед нь авч л байх хэрэгтэй. Өгөө. За зөв шудраг. За би авар авар ярьчи. За би зөв шудраг ярьж дээ. Тэрөө өгжил байгаа юм бол мэдээж авч л байх хэрэгтэй. Тэр хүний зол واخхой. Зол. А хамгийн гол нь тэр хүн үндэснийхээ өмнө тэрийг нүүр бардан зөөж чадчихна гэдэгтэй л байгаа юм. Яг гоо, яг гоо. Бид нэг юм асуусан. Нэг нэг муулаад яах юм. Биш буулахгүй. Гэхдээ би ч юм зүгээр ярих гэж юм шудраг байх ёстой гэдэг түрүүнд би ягаад уулзалт хийсэн хэрэг ялбар хэлж байгаа юм. Ягаад нэг одоо нийтийн дуучин ч юм уу хоёр дуу гаргахад солид гүдэг цолыг авдаг бол ягаад жишээ нь рок поп амтлагийн дуучид юм хипхоп бид нар ягаад 15 жил дуулахад тэрний дараа юм бэ? Энэ хоёрт аюу тум асуулт байгаа шүү. Нэг нь хоёр дуу гаргаад гарч байгаа. Энэ үнэн шүү. Үнэн. А тэгэхээр энд номинтасты би санаж номинт 10 жил гоогоор авсан, камерта 10 жил гоогоор, люминоч 10 жил гоогоор авч ирсэн. Ямар амир хурдан ярд юм бэ? Чи энэ өөрийгөө анзаардаг юм байна. Чиээс үнэхээр төргийн идэлгийн мастер юм биш үү? Сайн байсан. Би ч өөр урд нь амар сонсголтой. Нэг үгсгийн алдаагүй бүртлээд люминоч 10 жил гоогоор авч ирсэн. Яг тайван яриач. Гэтэл чи 7 цомог гаргаад уусаа чинээс түр өчнөө тойроо. Ханадгаас хожин дүр юм биш юм уу? 10 жил шүү дээ. 10 жил дээр хэлж ш. Тэгэхээр зарим нь ягаад хоёрхан дуу гаргаж аваад байх, зарим нь ягаад тим байгаа юм бэ гэдгийг энэ шудраг байна уу гэж асууж байна. Ёстой шудраг биш. За эрийг хэлсэн. Яра энэ дээр бид нар өөрсдөө юм хийхгүй байхгүй юу? Манай энэ урлагийн тоонд байгаа одоо дарахлагдж байгаа, хүлэн зөвшөөрөгдөж байгаа уран бүтээлчд бид нар өөрсдөө одоо хаалт хийхгүй байхгүй юу? Ямар нэгэн зүйлийг зохион байгуулахгүй байгаа. Жишээлхэн бол дээр үед бол бид нар ад микрофон, пентатоник гэсэн айго мундаг мундаг том хөгжмийн наадмууд болдог байлаа. Тэр наадмын ямар нэгэн шагналыг авсан гарууд л бол 60 дүмдэг хүлэн зөвшөөрөгдөж төр тогтдож шагналд нэр дэвшдэг байсан байхгүй юу? Тэр хөгжмийн том атказ болсон тэр наадмууд нь байхгүй учраас тэр одоо тэр тэмдгийг зүүж өгж байгаа нөхдүүд нь ч ухраа мэдхгүй. Уг нь бол би дотор боддог байхгүй юу? Зүгээр болор алим гэдэг хөгжмийн наадам нэгэд тэр болор алимын солонгийн 7 өнг. Тэр 7 өнгийн алимыг цуглуулж чадсан тэр одоо артисттэй. Тэр бол бид нараар дамжигдаж соёлын төргөнд нэр дэвших ёстой. Хойлонд юм байх ёстой. Тэгэхгүй захын нэг нөхөр өнөөдөр алтан газ одны кармалц явж байна. Тэгээд ямар нэгэн улс төрийн бол ямар нэгэн болохоор гарч ирж зүүж өгөөд байна. Гэтэл би юу вэ? Би Азийн 16 дахь Олимпик анх удаа хааж дуусан Монгол хүн. Би Монгол улсаа 2 удаа төрийнхөө наадмыг 5 удаа нээсэн дооч юм байна. 15 цомог, 10 концерт. Тэгээ би төрийн дэ талтан гацаад нүүр бардам зүүдэг байхгүй. Ядаж гоё хийж битээсэн хүний одон тэмдэг эзэндээ тэгээд гоё зөгтөг. Аа тий. Одоо наадхан дээр чинь миний бодол заа. Миний бодол. Чиний бодол. Тэр шагнал урамшуул наану цаану гэж угаас энэ бол ойлгомжтой нэг хүний кермант явж байгаа. Гэхдээ за люмино ном тас солийн дэргүүд байх тийм үү? Солийн дэргүүн тэмдэг энэ хүмүүсээр гоёж байгаа байхгүй. Оол. Бас гоё хэлж юм. Аа солийн дэргүүнээрээ гоёж байгаа хүмүүс бас байна. Ахис солийн дэргүүн тэмдэг нь өөрөө энэ хамтлаг уран бүтээлсээр гойж байгаа ч тэр бол нүүр бардан байх. Тэгээ бид дөрөв хэлсэн шүү дээ. Тэр авсан хамгийн гол дэргийг хөдөлгөж авсан байноу. Одоо найрж авсан байноу. Эсвэл ингээд төрн тоосон байноу. Тэр зүүж байгаа хүн тэр үндэснийхээ өмнө нүүр бардам зүүж чадж гинөө гэдэг нь харагдаж байгаа шүү. За тийм. Би бол зөвөр ингэж боддөө. Миний бодолтой. Яг хоо. Одоо энэ соёл бол хэзээ нэгсэн соёл гэхээр угаасаа социалист нийгмээс бид нар байсан соёл гэхгүй юу? Үнэн шүү дээ. Тэгээ цэвэрэг орсон бүх шагнал гавьяануудыг тэр чинь хуулаад авчихсан. Яг гавьяж үжигчин, адынж үжигчин яг л Орос орсон гэдэг тийм. Заслуженный артист, народный артист гэдэг л хэрэглэгээр явсан байхгүй юу? Тэгээ тэрийг цэвэр хуулаад авчихсан. А яг хоо өөр ордуудад бол яг одоо энэ саний яригдах шиг яг юм солийн төв ажилтан ч юм нэг юм байхгүй л тийм. Миний бодлоор Америкт тэр нөгөө саний хэлсэн тэр нөгөө том хөгжмийн наадмууд биш үү? Америкийн хөгжмийн шагнал, Грэмийн шагнал тийм. Брит Авард тийм үү тийм. Тэр бүгд чинь өөрөө тэмээс үнэлттэй зав. Тэргүүрийн дэлхийн тэргүүрийн ярина. Хэдэн удаагийн Грэмийн шагнал дуучин гэж яддаг байхгүй юу? Грэмийн шагнал гэдэг чинь өөрөө жишээ тэр юм тэр далтан гадас соёлын тэр гүн гавьяа тэр юу ч ихгүй ажиллаж байгаа юм. А гэхдээ чамаг үнэхээр ус чинь өгч байгаа юм чи дүүж болохгүй шүү. Тэр үгүй. Биш би их ч гэсэн байж л үгүй. Биш хүртэг үг нь хэлж чи байж л яриад дуусгав. Аа тэр 5 удаагийн Грэмийн би Грэмийн шагнал би 1 2 1 эстранд орж ирэх ширээний наацан хаал идэвл гэж.
Тэгм учраас миний алтан гац үнэ. Гөгөө ажил дээр яриа гэдэг. Би ч хорос өгөөсгүй байхгүй. Миний хэлэх гэдэг асан юу гэхээр үнэн үнэн тэр хүмүүсүүд яаж юм хэрэв шүү дээ. А улс нь харин үнэхээр чи тасархаа ингээд 40-50 жил уран бүтээлээ гэдэг те. Үнэхээр дэлхийн хэмжээний юм супер од болоо те. Ингээсийн дараа нөгөө нэг ерөнхийдөө чи нөгөө шагнал тэрийг өгч юм. А хин одоо road star гэдэг чинь сэр болгож байгаа байхгүй англичууд те 70 насан дээр үнхээр гоё сэр гэдэг чинь тэр ямар том цол үлээ хааны одоо ихэм дээд тэр тэрийг өгж байгаа байхгүй гүн болж шүү дээ гүн болж шүү а тэр чинь тий уу тий тэд нар болж тэр тэрнээс өмнө тэд гүн байгаагүй шүү дээ энгийн иргэн байсан тэр тэрийг өгж шүү а тэр нь хамаагүй тэр бол одоо яг надад одоо миний зөвхөн баажиг үзэл болж шүү энэ бол яг гоё а тэр хүн юугаар онгох уугаар шиний яриад байгаа ерэн зөв юм байна манад ч нөө хааны удам байхгүй гүмний сонголоор гарч ирсэн ардын хөөгтүүд байгаа учраас тэд нэр төрийн дэ далтан гац өгсөн дээр баггүй юу яг байж болох юм тэд уг нь хааны удамгийн хүмүүс гарч ирдээсэн тэгээд тэд нэр гэдэг таахгүй юм хатан хаад яд энэ зөв заард ингээд ингээд энийг юу дотор санаа зовдөг шүү дээ бурхан минь харж байгаа юм бэл яаж вэ тэгээд ровёд айдаг уустарай юу гэж яхи яас гэж яхи үгүй нэрэл хааны удам байвал яах юм жигнэс хааны удам байх юм Төрийнээс хатан байгаад хилээд идэг. Тэгээ та нарыг нь тоохгүй дээ. Ийм хүмүүс болсон баахгүй байна. Хүмүүжлэх болчих шиг. Сайн гандагийнх нь хар л та. Үнэгээр хүмүүжлэхөө байна. Оо тэр одоо нэг Чингис гээд нэг залуу байдаг шүү дээ. Тэр одоо тэгнээс хааны үрсэд гэж байна. Гэхдээ би тэр хүнийг хидэггүй шүү дээ. Тэрнээс бас амар хүмүүс байна. Одоо орон зурхаач. Та нар жоохон тийм уул суйртай хийсоотой тийм мөрөглөл төвшинд юм ярил та. Бас л жамаа шиг ярил та. Тэгээд хамгийн аймар нь тийм ундаг хүмүүсээ бид нар тэр түүх шатрууд нь ном сохиолыг нь уншихгүй осорч ямааг үндсэндээ хэрэг үзэж байгаа харчна. Үнээр хүмүүжлэхгүй байхгүй. Агаа хүн хүний мод бол дуртай шүү. Тэр тусам монголчууд хамгийн их дуртай ард юм. Чи ийм ярь битгий ярь. Би одоо осорч ямааг гэдэг чи ийм ярь буруу шүү. Осорч ямааг гэдэг. Байж та би осорч ямааг гэдэг хөөрг тэр хүүдээ муулах гээгүй байхгүй. Яг үнэндээ өнөөдөр одоо ингээд ян зан зэн сэтгүүлч сая гандангийн энэ цаглахгүй хэдэн хүүхдүүдийг ингээд өмөрч хамгаалал явж шít маш зүв. А гэтэл үнээр нь нарны дор одоо бүр ингээд ирээ зэрэг алдсан хүүхдүүдийг ингээд хайрлсан уу? Хайрлаагүй шít. Өнөөдөр яг нэг нүгэлд осорч ямаа хамгаалалтанд аваад хичнээн хүмүүс яаж байгаа бол энийг өнөөдөр харж байгаа тэр хүүхдүүд бол яг өнөөдөр тэрүүгээр ингээд одоо тэгээ. Яг ойлгож байна. Би хайрлаад байгаа. Хайрлаад. Гэтэл яг тийм яа чи юм ажиллахгүй л дээ. Ягаад гэвэл чи юу хүмүүс ямар сошиал дуртай, ямар хэрүүл дуртай гэдгийг их чи юу хамгийн сайн мэдэх баха. Айгүй бол чи айгүй л өөрсдөө ачаа хамж байгаа. Өнөөдөр миний хэрүүл яасан бэ? Өнөөдөр миний орсон энэ одоо нэвтрүүлэгч хамгийн их таналтаа хараараа. Би ч юм мэдэхгүй. Тэ угаас хүн мөний дуртай гэж юу? Тийм ярих болоогүй хүлээж байгаа гэдэг. Юу? Тэгээ тэгэр би нэг хүмүүс яриад очиороо. Та нар осорж ямаа хайрл. Осорж ямаа болон тэдгэрийн одоо адил хэмжээний нөхдүүдийг хайрл. Тэд нар ч мэдээж яг эцэг эхийн буруугаас болоод амьдралын хөвшлөөс болоод ингээд хөлөө алдсан хүмүүс байгаа байхгүй юу? Залуучууд. Тэдгээрийг хайр, хамгаал. Одоо зэрлэг цэцгсэн хүлэмжгийг кино байдаг шүү дээ. Хөөхий яг л тэгж хайрлаж хамгаалах хэрэгтэй байхгүй юу? Улс нь. Тэгхийн бол бидний зөв замаар явна. Хүүхдүүд зөв зүйлийг сонсно. Тухайн үед одоо манай нийгэмд бол манин гамбуш манин буяа гэсэн хүмүүс одоо байлаа шүү дээ. Манин буяа одоо хөөхий саяхан сая бурхан болсон баха. Манин гамбуш нь одоо ингээд 70 80 насыг одоо зоглоо явж байна. Тэр хүн чинь тухайн үед шүү дээ энэ соёл урлагийг одоо хүмүүс түгээхийн тулд бүжгэлдэг те гоё юм зүйлүүдийг тийм урлагаар үзүүлдэг. Тэгсэн мөртлөө одоо энэ нөгөө хөөхийн нөгөө одоо энэ гач хөгжлөө ахиж надаас чааш битгий дэлгэрээсэ гэж ингэж хаалт хийж ингэж нийгэмдээ тус дим хүргэж явдаг гэсэн юм байна. Тэрийг нь бид нар ингэж үзэж ойлгож хүндэтгдэг байсан. Бүх энэ стриптизийн нөгөө мундаг мундаг бүжгчд байж шээ. Эдний бүгдийнх нь багш шүү дээ. Тэ. А одоо болохоор ч ингээд хөөргийн юм уу осорч ямаг чин дээрлэхэд байж шээ. Ингээд бүгдээрээ үзэл ингээд сүулдэ хөөрхи ингээд яг үнэндээ ингээд тэр хөөгт айвах одоо хамгаал эрүүл мэндийн эмчилгээ хэрэгтэй байгаа хөөх. You can be a hero. За гурал ямсныг тулах чи юу би хэрэв? За нуулах чи яа сайхан те. Уус энэ чи сайхан. Юу би хэрэв гоё. Тэгээ Монгол Монголын бурхан шашин бас эрүүл гоё нийгэмд гоё бас зөв хөлөө олох болтгоо те. За. За.
Бид нар таанар шашин шүтлэхгүй юм уу? Яг яг. Шүтлэхтэй. Гэхдээ зохсоор шүтлэх. Зохсоор бол гэхдээ бухарс гэдэг юмд бол баг байхгүй та. Шашин бухарс гэдэг хоёр үг шүү. Шашин талаасаа бол нэг за гэхдээ ингийн байна. Хүн болгоны үүсэг бол байгаа үстэй. А нэг за хитүү хөргийг тооцохгүй хоёр. Тэ Иесүстэй ямар юм? Гого Иесүс тийм биш шүү. Би бол ер нь ингэсэн. Би бол ер нь А дэний нь бажигд өнцөг шүү дээ. Одоо чи бугуугаа хараа л да. Энэ хамаагүй. Энэ ямар ч юм хамаагүй шүү. Юу юм бэ? Ямар ч хамаагүй. Яагаад хамаатай л юу? Үгүй ээ. Энэ зүгээр миний зүгээр өөрийн зүгээр би би өөрөө удаагдсан. Биш. Энийг би багада өөртөө өөртөө би өөрөө хийсэн шүү. Зүгээр өөртөө. Яагаад? Нэг юугаа гаргаж тулахгүй гэдэг өвчин яахгүй гэдэг зүгээр өөртөө. Айгүй өвдөг багт өөртөө жоохтой юу? Хин ч нэг хийж өгөөгүй шүү нэг л чинь. Энэ би өөрөө өөртөө хийсэн шүү. За за. А тэгэхээр нөгөө хүн өөрөө өөртөө итгэхэд өөрөө хийсэн юм гэдэг би нэг тэр тэл талаар арай илүү үзэлтэй. Нөгөө яа тийгэр би нөгөө баг багта 12 морьтой байхдаа манай энэ байранд чинь нөгөө Христийн 9 давхурд яг манай уучин нөгөө юу байлаа л да. Сүм байлаа л да. Тэгээ тэнд нөгөө хүүхдүүд нөгөө англиэд сурд нь дуулдаг те. Тэр бас айгүй хөдөлдөг. Гоё шүү дээ. Айгүй гоё. Гоё аятай. Айгүй гоё аятай. Дандаа гоё гоё дуунууд англиар дуулна. Тэр чинь бидэрт их гоё дуртай. Анхаа махаа бид бүгд очиж явдаг л байлаа. Тэгээ тэрийгээ дадамдаад яасан хөр тэр чинь бас яг тухайн яг нэг хүүхдийн нэг 12 13 насанд бас тодорхой хэмжээний бас нэг юм өгчөж байгаа. За нэг бурхан гэж нэг юм байт юм байна. Аа. Тэ? Би тэрнээс удаад яа тийм шинэ гэрээ хуучин гэрээ тухайд уншаад дууссан л да. Тэ? Бас нэг тодорхой хэмжээний ойлголт өгч байгаа. Дараа нь ингээд шарын шашин одоо юу гэдэг бурхан багшийн сургаал гэдэг юмыг бас давхар өдрөнд харчиж байгаа. Яг тэгээд юм тэрнээс өөрөө ах юм авчин штэ. Гэтэл яг нэг хүмүүс хүч ингээд баян одоо ингээд зогсоо заагүй ингээд тэдний хүмүүс үдэн штэ. Тэ би бол тим төрлийн юм биш ээ гэж яахгүй. Би бол дотроо яхаа зөв өөрөө л яг болох нэг суртэ одоо би бол нэг их тим үн тийм юм даа болохоор авахгүй болов уу гэж бодлоо. Ээ базарын хүн бод. Үнэхээр энэ хүн эрүүл байхдаа хамгийн гоё. Тий, тий, тий. Өвчин зовлон байхдаа л хамгийн гоё. Тий, яг за наачстай юм. Тий. Өвчлөлтэй хүн бүх төрлийн юм хийнэ л дээ. Тий, тий. Та ер нь сая шагналынхаа юун дээр нэг комент хэлүүлэхгүй хаачлаа сэтвэн. Би өөрөө ингэж бодод байгаа байхгүй. Одоо ингээд шагналыг хүн янз бүрээр ойлгодог болсон нийгэм нь одоо ингээд дэмждэг нь байна, авах хөстө гэж боддог нь байна. За шагнал ямар хэрэгтэй юм бид үздэг юм. Тэнгүүд одоо чинь Уилл Смит мундаж үуч чинь бүр ингээд дэлхийн хамгийн алдартай жүжигчдийн нэг Оскар Брэд Пит за Леонардо Ди Каприо эдгээр бүр ингээд жов ицсүүлд нь ганц Оскар авд баг ингээд карьерийн төгсгөл рүү ганц Оскар авч байгаа байхгүй тий а тэр Леонардо авг бол тэр баг Ревенанти бааг нь авхсан байхгүй тий Оскар тий тэнгүүд энэ ч үхээр тэр хүртэл тэр хүмүүс яг Оскарыг авцсан болохоос тэр хүмүүс авааг дуусан ч гэсэн бид нар стил дэлхийн Брэд Пит байх байхгүй тэр шиг Лумна номдос тамтгүй шагналтай шагналгүй хүмүүсийн хамгийн их сонсдог хамгийн их цэнгдэг хамтлаг байсрал дуусвал тэрэнд яг шагнал ямар хэрэгтэй. Тий, тий, тий. Би бол тий, тэрийг бол заавал байх гэж үзсэн юм шүү. Ер нь бол тий, ер нь бол тий. Тий, тий, тий. Тэр яг. Гэтэл яг бидний зүгээр энэ цус энэ оюун ухаанд тэрээс уулгаа хийчих. Хүүхд байгаа сууд очихгүй. Суулгаа хийчих. Чамаа жоохон багч ингээд мундаг хүмүүсүүд л гавьяат байд юм байна. Ардын жүжигч байдаг гэдэг. Тий, тий, тий. Тий, одоо хөдөлмөрийн баатарын хүүхд гэл одоо арал 100-ны мандал ардын жүжигчийн сэвж дугаа хүү. Сүхбаатар төрийн сэргэлт түүнийхүү эсэс амар мандах ингэж яригдчихэж штэ. Аа. Энд чинь бас сонсоод одоо гоё биш үү? Аа. Гоё гоё. Гоё гоё зү. Зүгээр гоё л байгаа байхгүй тэгэхээр. Зүгээр гоё. Тий. Манай үндсэнд бол гоё гоё зү. Тий. Тий. Тэрнээс ингээ яг насны бүсэн дээр грэмми авсан тэрний хөгд бүгд тэгэл лалар штэ. Тий биз дээ. Тий биз дээ. Мууг өнөг биз дээ. Ой, дээди. Грэмми авсан дуу грэмми авсан ойлгож байна уу? Би одоо хакхог боддتي. Хакхо одоо эртхэн шиг төрөөд. Тэгээ эртхэн аварга маарга тэтэд тэгвэл одоо цагийг зүүн болох байж гэж мөнгө утгаал өөрөө واخгүй айгүй орой гаргаал те. Гэтэл мөнгө утгаа бол одоо айгүй их одоо өндөр насыг над насалж тэр гоё хүч бяр тэр насан дээр хүүгийн хавтаах төвдлэх аварга болохыг харлаа шүү. Гэтэ надад зүгээр нэг юм байгаад байхгүй юу? Гой залуу занд насанд нь ахгхоо төрөөд тий? Тэгээ ингэж ирсэн мөнгө тоо яаж улам гой ингэж гарахж гой байх басан бол доо гэж. Би ялтын тэм дээр нэг юм илчлээ. Ингэдэм байна. Яг цаа юу зүг дэг яг зүг юм лээ. Баг багт ингэдэг нэг хүмүүжүүлсэн үнэ. Бид кодлогдсон уу? Би үүдэд кодлогдсон үнэ. Арай нэг 20 хэдэн насан дээр бол 30 30 мөчтэй төхөөд ирэхэд бол яг нэг гавэ шиг нэг чамаа санагддсан байл шүү. Аа. Яг бодны илч. А одоо ингэдэг Нас ингээд 40 мөч болоод ирлээ шүү дээ. Ингэсэн чинь тохоо олчихлоо. Би л өөрөөр хэлж байгаа шүү. Гомдоод тахгүй. Гүү. Гомдоод тахгүй. Өөр хамтлагаар алтан гац болчихсон хэрэгтэй шүү дээ. Алтан гац сууд нь л өмнө болох.
болоогүй шүү дээ. Үгүй болох. Үгүй тэгвэл гоё байхгүй. Тийм, тийм гоё ирэх байх хангацсан байхгүй яах вэ? Нийгэмдээ тэр хүүхд залуучуудыг хөгжүүлсэн, төв дэлхийд ажиллаж хөдлөж байгаа монголчууд очно, очсон. Одоо хүртэл хөдөө гарын махаа шарыг тэ гоё өнгөд юмнууд хийгээд байна шүү дээ. Ганц л өмнөө гэлтгүү татар. Одоо энэ Ванди Бах та нар яаж вэ? Алж байна. Стадион дүүргэж байна уу? Дүүргэж байна. Хэдэн зуун саяар нь олж байна уу? Олж байна. Тухайд бид нар тгээгүү. Бид нар адилхан яг тэтгэж шиг хийсэн. Гэхдээ билетнийх нь 40,000 байсан. Гэтэл одоо эднэрийн чинь 40-50,000 байна. Хогирчод байна. Хогирчод байна ойлгож байна уу? Тэр гомдоод байгаа байхгүй юу? Гомдоод байгаа. Гомдоод байгаа. Үнэ үнэ. Таагүй байна уу? Айгүй бол маргаа засгийн газар хэрэгэл газар явж байна. Дүмэн амтгийн бааж юу? За та бүхэн алтан гац судлан үржээ. Баяр хүргэе яг юм бол яг бол. А тэгэл тэр чинь ингээд тоохлох шээх байхгүй юу? Гэгэ за за тийм яг гоо тийм сүртэй одоо хэлээд нь шүү дээ нэг амар улаардаг байсан гэдэг юм шүү дээ. Биш шүү улаардаг байсан гэдэг ба шүү дээ. Солинд нэг болчих байсан гэдэг. Одоо би ярьж шүү дээ. 24-5-22 солинд нэг ажилт болчих байсан гэдэг чинь. Тийм байлаа шүү дээ. Үнэн шүү дээ. Одоо бол нэг тийм тэр үе шиг бол тийм байх болцоо гэж хэлж байгаа. Тийм за яг тэр нэг шагнал тэгээд грэми сэтгүүлт болсон юм байна гэсэн үг. Ирэх хэвээр ирэх хэвээр. Охом нэг грэми Монголоос нэг грэми авсан байх юм шүү. Шанчараа заяа. Шагнал нь эзнэрэ гойдог хамтлаг байх ёросо буруугүй шүү. За тийм ээ тий. Тэр их чим сайн гой гой. Наач гой шүү. Тэгэхээр тэгэр ара эргүү нэвтрүүлгийг үзэж байгаа дэгдээ тэргүү ерхийлж ерхий сай тодлоо нууцаар цаанаа үдчил байгаа. Үг. Шагналын үг. Яаж бидраар дуулууш та нараа юу боллоо? Үг. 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 Дээ ашиглаж чадсан бол бас үг. Тэгээ нэг 4-5,000 номдал тамтлаг бит дуу анхны дуу биш ээ анхны клип клип бол онд офис юм уу мэдээ анхны бит анхны клип за монгол орондоо яар пум па гэж хүрээ бүгд яриад ойлгоцох дуртай яасан гэж нэг ээж аауд 10 жилийн бид нар ингээд бүгд ингэ ярьсан шууд ингээд тэр бол бод төр хит төрж байгаа байхгүй тэр хит одоо ингээд та бүхэнд яаж нөлөөлөө яасан юм болоо Гүйөөч юм ба одоо өөжгөө хэчлээд асуудаг шүү дээ. Дурлаж битсэн шүлэг дуугар чи хэдэн сая төгрөг олсон гэж. Би л 200 сая төгрөг олсон гэдэг. Тэгэхээр тэр харж байна юм шиг гэдэг уурлаад байдаг байхгүй. Бид л өөжгөө хад дурлаж битсэн шүлэг гэж гой дуу зогоож өгчөд үндэ оронтойч бидраас нэг төгрөг авах. Хасах нь өгч. Аваг л байхгүй. Тэгэхээр тэр нөлөөлөл өгсөн байгаа шүү дээ. Нөлөөлөл өгсөн байгаа шүү дээ. Төв зөнгөлөг даяараа сэтгэлийн үгээ Чандами чин хилие бүгдэлд олдсон шүү. Тийм үнэ үнэ. Тэгтэл мөн нэрээ өөж гахт мэн гавьяа цол өчмөр до нэрээ. Гмэн үгүй өөж гах бол хайрын бурхан дунд ядаж нэрээ төрийн сойрхолд өчмөр до. Би бол өөж гах гэж бодож тэтгээд үгүй авна. Тэтгээд үгүй авахулгаар тэр бол Гэтэл яг хүн би бас тэгчихдэг хүн ямар мөнгө хүч заримдаа нэр ингэсэн амьд хүнчгүй өгж болдгүй юм байж яг өгдгөл юм богоз тэр хийсэн бүтээсэн тэр бүтээсэн уран бүтээлд нөгөөч. Харин бурхандаа өнөөдөр манай энэ төрийн гурван өндөрлөг гутлаж ирсэн оюутан байхад л зогогдсон баг шнь. Өнөөдөр эн чинь ямар цаг хугацаа тулсан юм дуу байна. Харин бурхан дуунд ядаж хүндгэл үзүүлээч. Гой дуу шүү, тийм. Одоо үрдэл өстө хідэн үеэрээ сонсож шнь. Өстө өнөө. Тэр нөгөө яг энэ дэр өстө классик дуу гэж байх юм тий. Ингээд үеийн үед амьд үеийн үед яг тэр үгч өгч юм. Хайрлаж харамлаад хүн бүхэнд гой тайдгарл хүн бүхэнд гой аз жаргал өгдөг дуу байхгүй магаангүй шүү гой дуу гой дуу супер дуу дууш дууш тасархай энэ стилтэй хүвээсэн үнэн ч байсан одоо энэ нисванс амгаа мамгаад одоо энэ гавьяа шаглын өгөөч ер бас тийм бас хөтлөө дууслаа шүү энэ чинь Үнгэр стил дүнж байсан уу? Байсан. Чи дээд үгээр дүнж. Дүмэн стил дүнж байв уу? Байлаа. Тэр яг гэнэ юм уу? Төрний хэсэг юм уу? Урлаг чинь төрөөсөн чинь нүдэ олдсон шагнал үнэ. Урлаг дээр л олдтук байхгүй. Би тэр л хэл гэсэн. Тэгээд албар асуусан шүү. Тэгэхээр ер нь бол юу байгаа юм? Энэ манай энэ Сонсын амгаа бол заавал авцсан байх ёстой. Манай энэ төрийн дээд одон тэмдэг гардуулдаг одоо энэ одоо байгууллагын одоо яг тэр нэг тэн дотор хэлчихэжтэй. Тэн дотор бид нарыг таньж мэддэг хүн цөөхөн байна гэсэн. За
сайн мэдгэв. Зав бас байж болох юм магадгүй. Юугаар ч мэдгэв юм байж болно. Урлаг мэдгэв, соёл мэдгэв юм байж. А ер нь бол гавийн шагналуудын очор бол ийм зузаанаар байдаг юм гэлээ. Ингээд дугаарлалцсан. Ваа. Япон гол. Япон гол. Дайчдын юм да. За тий, юу, манай энэ хоёга дөнгөж сайн Асахи оруулж ирлээ. Тэгээ баярлалаа хоёга. Ямар ч нэвтрүүлэлт тусаас өмнө орж ирсэн байх. Тэгээ энэ Асахиг нөгөө юу ундах байхгүй юу? Energy drink. Аа. Асахи номер 1. Energy drink хамгийн гол ягаад ялгаад нөгөө energy drink гэж хүн байнга угаад байвал би энэ дээ юутай гэж хортой ярьдаг шүү. Энэ болохоор нөгөө кафеин багтай. Тэгэхээр нөгөө зүрхэнд нөгөө яг юу баг. Одоо ч байнга одоо хэрэглээд байж болох тийм болохоор энэ за. Айгу баг утгаар энийг бас хэлж байгаа шүү. Энэ манах нөгөө яг мөстөөр ухрай айгу гоё. Би зөв энийг хүлээгээд сайн мөсүлээгээд байгаа шүү. Яачваа гэд. Тэгээ манах насагийн энэ одоо бүх газар энэ CEO бүх газар зарагдаж байгаа та бүхэн аа одоо айгу гоё шүү. Тийм үү. Дээрэс нь яг юун дээр мана яг хүүтэн дээр мөстөөс тоо юм бэл. За ирчүүч аваад. За тэгээд бажиатлогийн мөнхийн хамтар ажиллагч тайлбарч эн чинь нөгөө өөр бахан сая яажсан өөр уугаа шатсан би тэрийг мэдэхгүй заа заа ямар ч амттай юм байна аваад өгөө аваад ямар ч амттай юм байгаа бүгд би одоо хийх үү гэдэг талаа бахаа хэлчихсэн өөр уугаа би тэрийг нь мэдэхгүй тэрний нэг ардлын фон болоо шатсан мөн үү өөрөө зоо юу за одоо ууж үзье одоо гоё ам мөстөс өстөн хийгээд байлаа хийсэн хийсэн мөстөс ямар юм байна тийм үү мөстөс за хамсаад үз за тийм юу юм яг амтлж байгаа мэднэ юм тийм үү тийм зүг худлаа ярих хэрэггүй хамгийн гол нь энерги ундагч ихүү бол зүрх дэлдэг энэ бол тийм гоё гоё багта кафеин багта үнэхээр гоё гоё басна Асахи Асахи гоё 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 ялч гоё за тэр гоё юм байна тайлагч шар тайлагч шаралтаа сэргийлнэ уух юм нь уусны дараа маргааш өглөө нь уух юм бол та альва баяр цэнгэл найзынхаа төрсөд дөрчиж явахдаа заавал тайлагчийг хермалаад аваа яваа гэж зөвлөмөр байна. Номдос яриа ягаад дахиад шагнал руу би харуул яа. Шагнал руу яваад ороод байна. Энийг нь асууч. Нэг юмс энэ юм шар тайлагч гэж хэлээд байгаа юм. Тий, энэ монс бүтээгдэхүүн шүү бас. Бас монс. Манай монголчууд энэ үү? Тий, хандгаа тайлагч гэдэг монс шүү. Монс их гэдэг. Монс шүү. Одоо үзье л да. Энэ бас бужин бол яасан одоо шатцсан баа мөн. Үгүй. Аа, энэ юм. Уухын өмнө дотор гурван шиг байгаа. Аа, за. Уухын өмнө уусны дараа. Аа, за. Өглөөсөрөөд. Ингээд болоо. Оо тэгтээ нөгөө байхгүй болчих юм уу? За ямар ч гэсэн ял дээр хэмтсэн ч зүгээр л болчихчих. Хөнгөлөн шүү. За үзье үзье. Хотлоо байх юм бол би хотлоо хэлнэ. Гүү тэг яв. Үнэн үнэн байх юм бол нэг юм. Хүмүүсд одоо яг нилийн үүчлэл сүлийн үед авч байгаа шүү. Тийм үү? Тийм тийм. Одоо хуучнаар бол нүүрсний юм. Ой ой ой. Шин загвар юм уу? Ой. За. Ийм болсон байгаа шүү. Окей, тайлгч. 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 Өчир нь хэр юм дий шат тийм. Би одоо эхлээд гоё снукер тоглоно. Билардо тоглоно. Тэнчэнээс эхэлнэ. За. Тэгээд баар руу орно. За баарнасаа мэдээж нэлээд бас явна. Тэгээд тэндээсээ караоке руу очно. За. Тэнд бас нэлээд юм явна. За. Тэгээ өглөөний одоо ресторануудад нүгүүд хаалгангоод хоол өглөөний нөгөө хоол иддэг штеп. Тийшээ ингээд орно. Тэгээд тэнчэнээс ахад амралт руу явна гэж боддог болсон. Хоо бодлоо юусаа байхгүй байгаа юм уу? Наад бодчих шээ. Зүгээр боддог. Тэр зүгээр биллардынас л зүгээр бодогддог л болсон байгаа байхгүй юу? Аа. Тэгэж явандаа гэж бодоод тиймс байхгүй. Биллардынас биллардынасаа харддаг болсон байгаа байхгүй юу? Тэгээ муудаад айгүйх утаад ядраад тэгээд ямар зэндээ сайн мэдчих авч байгаа байхгүй тайлбар хийж. Юу нэгтэй өглөө бол юу яг шартуулыг яг хэцүү шартуу. Аимшигтай. Тэгээд хөлс гараад хөдрүүл хэвчтэй дээ. Сав массаж бассейн зүүдлээл. Тэгэл босоол хэд найз нөхдөйгээ дуудаад бидний ордог сав бит. Тэнчэн очил хэвтэндээ тэнд нэг хүн болж байгаа юм да. Ид үе дээрээ бол яг саний хийсэн бол бүгдийг хийнэ үстэй. Бүгдийг хийнэ. Тэгээд тэр нь бол ахаад үргэлжлэнэ. Үргэлжлэн тээ. Үргэлжлэнэ. Хитэд байсан юм үстэй. Хитэд тий өнөө өнөө. Юу нь бол чи бол ер нь бас сайн шууддаг байсан, сайхан шууддаг байсан хүмүүс энэ донд орох шүү. Тэ одоо ч бас яг тийм хэвээрээ. Тэгтээ нөгөө бодол нь арай их тий. Бодол нь их тэгээд нөгөө харагдах байдал нь их гоё байгаад байгаа боловч юу болсон санахгүй. Тийм амар. Энэ тийм амар болсон байл. Тэр нөгөө амраа ах тоёр ч юм бол ганган дэгжин дийлдэхгүй үнэхээр ингээл яг шүнээр явж байгаа аа энэ дам тастан дэги харсана амраа хоёр явж ингээл тэгдэг л байсан л хоёр л доо. Монгол улсад бас бүртгэлтэй хүмүүс аахгүй. Оо топ 100 хажих нэг жигшээ. Одоо ч миний яг
одоо ч миний ах гэрээсээ ямар хөвцөлтэй гарч ирэх бол гэж үеийнх нь хүмүүс сандарсан хэвээрээ л байна. Амар мунт хүнээр хасгүй юм уу юм биз. Мөн гоё биш юм уу? Матаах тий. Гоё юм. Яаж тэгж гоё ялгар хөвцөлж яг ойртоо тарах юм бол нас нь харагдана л да. Яг ойртоо тараад харагдана л да. Чапи бол бүр харагдана. Тий. Яг энэс нааш яваад нуугаад байгаа юм тий. Холоос ингээд харахаар мань мити харамаараа муудаад эхэлсэн байна. Оо гоё ярьж байгаа юм чинь ингээд л болохос ш. Ойртоо тарвал бас яг харагдана. А гэхдээ л тэр стил имижээ бол харгасаар байна. Адаагүй яваа. Адгасаар л яваа. Мөндө мөндө. Амра ах минь бол адаа үнэхээр мад ах минь агуу. Ариун ахч маань байна тий. Тий тий. Супер. Яасан ганган хүмүүс. Гэхдээ би нөгөө юу яриад байгаа байхгүй. Тэр нөгөө хоёр хамтдаа их чооддаг байсан даа л гэж яриад байхгүй. Тийм ээ. Тий штэ. Монгол улсдод ер нь нөгөө би нэг инээт юм ярьж байна. Сайн харангийн лавгах хар саныг амраа бид говчны мөнх хөх тэнгэрэг цомог гаргаад амар хүн. Ахтуур уу? Тэг мөнх тэнгэрэг олоо тэрийг хуваахлахгүй. Хуваахлахгүй. Би чинь хамгийн бацаа гаргах хэрэгтэй. Хамгийн гүд юм байна. Тэг гайхан оо яг л зүгээр 30 30-ыг ингэж хувааж авснаа 10% нь дараагийн сэдэмэди юу ах та хувилахта ашиглан машиглан гэдэг ч юм уу бас л бас 100 100-аар нь олж байгаа шүү дээ. Аха. Тэгсэн чинь 40 30 гэж гинэ. Аха. Лавгах. Аха. 40% нь авъя. Миний хоёрдоо 30 30-ыг авгна. Аха. Тэгсэн мэдээж битээр төлөвөө хөлөвшөр. Гэхдээ зүгээр яагаад гэсэн асуулт байсан бохгүй. Аха. Амрахтай би билээ харж байгаа л илүү нь ойрхон битэр нөхөлдөж чи дүр ярьсан шүү дээ. Яагаад гэдэг хэрэг лавгахаас асуусан чинь төрүүлж өгөхээр яа. Тэгээд ямар хариулт байхгүй тэгээд оо заа заа. Тэр миний тэгж их хөдөлмөрлсөн те тэр уцны төлбөрөөр гарсан марс ямар ч хамаагүй. Төрүүлж өгөхмөр хэрэг амар юм ихтэй. Төрүүлж өгөхээр ямар оо заа заа нэрээ тийг ин Түрүүлж өгөх хэрэгтэй шүү дээ. Түрүүлж өгөх хэрэгэл дуусан байна. Цаг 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 цаан чи авсны таг хурдл чи. За цаг гэж явах усөр. Одоо яг л ийм хүн гарч байгаа. Түрүүлж өгөх хэрэг. За цаг. Бос үгийн сонголт уран маяг юм байна тийм ээ. Амар шүү дээ. Гой гой. Юу нь бол гэхдээ за юу угаас багийн дэвиг бол мэдээ багийн юу хөдөлгөөнт төвхтэй. Ирээдүйд бол од болох хүслэн мөсөнгөөс хулаад тэр хэлсэн дээ. Ер нь бүжгэлсэн, дуулсан. Их бүжгэлсэн. Яг хоо ээж аав хоёр маань хоёулаа Монгол хэл уран зохиолын багш юм. Хэл бичих юм багш юм. Тэгэхээр Монгол хэл уран зохиол гэдэг бол тэр чигээрээ урамлаг зүйлэж байгаа шүү. Тэгэхээр тэр хоёрын хүний дундаас гарсан би бол ингэж явах юм одоо зөвтгөлтэй. Тэг. Ер нь бол та нар яг зөв анзаардаг бол одоо намын хүмүүс хэлдэг шүү дээ. Одоо их нүрээрээ дуулна, сэтгэлээрээ дуулна гэж ярьдаг шүү дээ. Тэгээ тэр дотор яг уран зохиол яваад идэх миний. Би бол дуудуулахдаа тэр дуун дотор ордог. Дууныхаа шүлгийг тэр ая дандаа тааруулж одоо ялангуяа би бол хүнд дууг дуулж үзүүлэхээс илүү дуулж өгөх хэрэгтэй. Гэртээ урдийн цагт гэдэг шиг. А тэгээд дуучин хүн гэж хэнийг хэлэх юм бэ гэдэг дуучин хүн гэж ард түмэнд хөлийн зөвшөөрөгцөө нэг л хэлнэ гэж хэлээд. Сайн гэсэн нэг өөрийгөө бататгах шиг бодож байна. Сайн яг тийм үг л. Сайн уран зохиол мөн үү? А яг ийм юм баг. Хөөш, тэгье. Энийг бол заавал асуух хэрэгтэй. Чи түр хэлсэн шүү дээ. Та яд ингээд осорч юм уусч юм гээл. Чиний тэр нэг хэрүүлийн өдөр бол яа бурхан минь. Уулын тэр өдөр шүү дээ амар мэдээлэлтэй байсан байхгүй юу? Мэдээлэлтэй. Тэ уулна. Чи бол яг чиний яг юу хэрүүл цаашаа гэж айл нөгөө хэрүүлтэй өдөр. Тэр үед бол Монгол улс чинь бензин нэмэгдсэн байсан байхгүй юу? Ер нь бол яг үнэн шүү дээ тий. Тэр бол хинч таваг байхгүй юм дээр бензин нэмэгд. Уул бензин нэмэгч хүмүүс ихэд яага нэмчөө гэдэг ингээд ингээх хөстөө юм шүү дээ. Ард түмж ихсэх хөстөө үе юусах байхгүй юу? Тэрийг зүр нам дарсах байхгүй чиний ирвэл. Ирвэлээ. Тэгэл гоо би чинь бол зүгээр шин цамгийнхаа клипний дүрсийг л бэлдсэн шүү дээ. Яасан бэ? Гоо яасан бэ? Одоо та нарыг утгахгүй хараа. Одоо намраас нөгөө миний хүлээ гэдэг дуу гарна. Аавын охиныг Амдала би тэн дээр нөгөө нэг тэр дүрс гарахгүй юу байгаад шин зам яагаад яагаад нэг юм даа би шин замынхоо түү байгаад яах
Тэ тэрийг хараад тийм гоё үгэн дээр ийм учиртай байсан юм гэж ойлгох. Тэ хуцаа. Чи ямар аа ави нохны. Амдана бит. Чи бидит. Чидний махгүй да. Тэгээ го чамдык ямар мэдрэмж төрдөг вэ гэж асуучихгүй. Чи боддоо. Чи уус таяад ич ой. Чиний ингээд юу орж ш таяа. Ойлгож байна. Тэгэл чи юу тэгэл ер нь би ч одоо юу очих гэж бодохгүй юу? Намаг тэгэл алинг нь алдлаа. Би сүүлдээ би та нарт гомжийн гэсэн. Баах юм болон. Тэгээ. Машин дотор. Энэ ТВ телевизэн чи намайг хар тамирч юм болгож хаяад би ч нөгөө судалгаа шинжилгээний юм дээр бавныхаа үсийг шинжилгээнд оруулаад чи балуу юм болсон шүү дээ бүр. Тэгнэ тэгэл хэцүү. Тэгээ шүүх цагдаагаар ороод гэтэл нөгөө надаа хамгийн эвгүй юунаас нь үгүй хамгийн амар энэ ара бавны үстэй яа. За. Хүний хумс хоёр. Хамгийн амар мэдээлэх ч байгаа байхгүй. А тийм. Тэгдэм байх. Одоо ямар нэгэн харт амигт татсан тий. Ямар нэгэн тул бавны шиг. Одоо энэ гарууд бол тий одоо ингээд шээснээс нь ингээд аваал маваал ингээд тий биш. Бавных нүс. Би ч нөө халзуу болох нэг үс байхгүй шаасан чинь. За цаанаас үсэх бавны үс байж дэхгүй. Би ч амьдхан дээр үсгүй юм байна. Оо танаас одоо үс авах гэж байна. Тэн бавны үс байгаа. Оо нэрэ дийжтэй. Үс тэрийн үс тэр мацсан уу. Нэрэ дийжтэй. Биш гэхдээ ер нь наач аягүй чухал. Ягаад гэж одоо ер нь мэдээлэлд байгаа дүүнер тараа сануулж хэлээд байгаа. Бавны үс юм шүү дээ. Бавны үс та нар үсээ усуусан чинь бавч үстэй байна. Бавч үсгүйсэн сухч үстэй байна. Тэм үү? А үс чинь одоо байхгүйсэн чинь ургана. А үгүй бол хумс чинь байна. За тэгэл болом тий. Тий. Эдгэр бол нэг жилийн одоо хүний одоо мэдээлэгч. Нэг жилийнхийг багхгүй амар оо. Тий. Өш би тэгт ингэж байгаа шүү. Манай ялт одоо нөгөө юу суулгах гэж байгаа. Хүмсгэр суулгах гэж байгаа. Тэгээ нөгөө хүмсгийг бол нөгөө хамгийн юус гэсэн чинь бид нар дээр их юм хийсэн хувь явдал. Бомныг нь үснээс авч энэ нь суулгах гэдэг багхгүй. Тий. Иргүү харах гэж. Яг би өөртөө чамаа хэрвээ айтаагаа үзэхдээ олцсон байхгүй бол би бол нэг хоёр удаа харахгүй. Чи ямар байлэр юм бэ? Гэтэл мэдээлэл шиг минь одоо битгий үүсгэв. Чи одоо үндсэндээ яри өгөөд тарах шүү. Үндсэндээ яри өгөөд тарах шүү. Хамгийн энэ бурж байгаа шүү. Бохон юм чи дангаа бурж байгаа гэдэг үстэй. Хитэн тэгшхэн байхгүй. Ингэ байгаан бурж байгаа гэдэг хорхон мэдрэлгүй шүү энэ мэдрэлгүй мэд мэдрэлгүй нэ. Өсөн танаа нэтрэл амар мухаа энэ айгүй энэ боо бүхснээ асуу. Энэ ир юм энэ хүн төрлөний гажиг янз янз ийм балуу нэтрэл болчлоо яана. Зүгээр яг хамгийн биш боо бүхснээ бүрэнд хүн төрлөйдөг хэдээс дургу байгаагүй байхгүй. Но тийм л да. Ер нь бол бид нар бол тэгэл тэрүүгээр л одоо орж гарсан. Тий тэрүүгээр л. Тэрүүгээр л одоо өсчихсөн бай хадсан. Өсөж яасан юм л да. Тэрийг бол ариун сайхнаар одоо бодох хэрэгтэй. За одоо би яагаад бодсай. Би Монголын бурхан шишин даа. Яа. Сайнгийн сахилгаа дуракодоос болоод Монголын бурхан шишин айгүй муха одоо нэр хүндгүй болж байгаа байхгүй. Магадгүй шүү дээ. Энэ айгүй холоос шидсэн ч холоо шүү. Монголын бурхан шишин нэр хүндээ орлон амар буурсан байх гэсэн шүү дээ. Унгаа гэсэн. Өөрхөө амьд дараа бид хоёрт энүүхэндээ л юм ээ 1937 онд хамаг хотог төвлөгөөд бол буудуулаад халуулсан Монголын бурхан шишин өнөөдрийг ингэж ирэхэд баяж хитэн баленч нар баяж тэ нэг мөө зэтэр л холж ирсэн Монголын бурхан шишин тийм өрөвдөлтэй байхгүй арай гэж нэг мөө өргөн мандан батраад хотог төвлөгөөд нь тодроод ингэж сэргэн мандаж итэл хаанаас нь юм бэ мэдхгүй ямар ч ус 10 дугаар бод тодорсны төлөө аюу тум эсрүүлэлт болгож холоос чулуун шидэд ээ шидэд ээ Надад бандцоо одоо бандтах энэ асуудлын банднырийн заван асуудлуудад энийг бол шүүдэг хуйлтай байх тийм үү мэдээж тэр хүмүүсийг одоо аварж хамгаалж хайрлах ёстой бид нар аа дэрвээсээ тийм байсан бо бид нар мэдхгүй шүү яг тийм ямар ч зөвхөн болох хэрэгтэй хамгийн харамсалтай зүйл нь те бурхны номонд одоо сууж шавлан сууж байгаа маш олон одоо гимгүүл ам нарын нэр хүнд одоо маш давхар одоо хэн гэж өнөч өнөч хамгийн гол нь одоо манай Монгол төмний одоо хайрлаж айл болгон одоо гүнгэрва ард сүжээ ингэж ариулдаг тий Тэр Монголын бурхан шашны нэр хүнд унаад байгаад би харамсаад байгаа хөөхгүй энийг бид нар үнэхээр хайрлмаар байгаа эн чинь нэг талаараа эн чинь Монгол улсын маань томоохон хэмжээний түүх явж байгаа шүү соёл тий түүх соёл маань явж байгаа хөөхгүй тэр агуу домогт тэр зан озрог яах юм тэр гоёын догшоод данзан харамж байгаа гэж тий сая би шал өөр юм яаж ийш наавч тусна яаж
Бисээ зүгээр энэ үсийг энд суулгах шинжлэх ухааны юм ярьсан сая. Гэхдээ тэгээ тэр бүх жил явсаар байгаа тэд нартай холбогдсон биз дээ. Бас тийм биз дээ. Гэхдээ бид хэлэх гэсэн мэдээлэгч зүгээр эндээс нь авчих юм байна гэж хэлсэн байхгүй юу? Ийшээ яваад ийшээ суулгах юм эндээс нь авчих юм аа гэж. Яа дээ яа чамраа харахгүй хөмсрөөж харашаа гэдэг юм балай юм. Үнэхээр битээ тэгээр за яах вэ? Үндсэн нь яарэ. Мэдрэлтэж авахгүй да. Тийм байл мэт. Гэхдээ суулгахаар өөр арга байдаг юм гинэ. Энэ ус болдгоо юм. Эндээс нь авах гэж юм. Үсгтэй болыг. Тэгээ тийм намсан нар цааш болж шв. Мэдрэл. Ийшээ. Тэгээ гэсэн чи миний дүү битээ тэгээр гээ. Байдгийн. Эрүүл амьдралын ус. Номтастын хэрэг ингээл дуусчих юм уу? Номтастын дэлгэр мөрөн орчод номтастын талаар хэрэг ингээл дуусна. Чи нөө ястал хүссэн юм асууж байна. Сая номтастад 800 сая төгрөг амлаад төв чиглэлд хүрээлэнд тавлах асуу өдөр тоглоулъя гэдэг. Одоо энэ бизнес эрхлэгч хүмүүс санал тавьсан. Тэгээ бид нар энийг бол зөв сонирхсон. А гэхдээ бид нар Бацхойгийн хүндэтгэж байгаа. Бацөхд төр итгсэн байгаа учраас би төрөөд идэлж байгаа. Аа мэдээж одоо сайд бол сарын ажил юм, селесэр бол насны ажил юм. Дуу урлаг уран бүтээл гэдэг бол одоо ард түмний хүсэл хүлээдэг. Ахаа олж байгаа юм уу? Өнөөдөр дээгэн ирсэн гэсэн чинь хоол гэжтэйс та бүүнд жоох чаар. Манай Монголиас яста гой. Миний юу шасан юу? Үгүй мэхө. Үгүй илэг бууз. За сайж та жинхэнэ Монгол болоод бөмбөгдөж ин да. Та нар Монголын ус руу орж ирээд энэ цөөн гэдэг үзэрээ. Бас л үнэхээр юм. Цөөн уу тасхай байна уу? Кино. Цөөн бүт кино. За тэгээд нэг юм баггүй. Тэгээд дараа Бацүгэйгээ бид нар одоо ингээд хүлэхээс арга баг. Бацөхгүйгээр бид гурд болоод яах юм? Тийм би түрүүн нэг хүлээсэн аахгүй. Тэгээд бацөхгүй албан авахгүй болоод тайзан дээр дуудаад ах. Амар гоё шүү. Супер болоод шүү. Бацөг орж ирж ийж нам талтын угаасаа би хилдэг шүү. Нам талтын нэг юм одоо нэг гоё байшингаар төсөөлөх юм бол хундаа мод хангэрл юм аа. Газар одоо хичнээн баалын одоо газар хөдлөлтөнд одоо унахгүй нурахгүй те. За тэр одоо тэр ингэж тэр одоо говь тэр байшингийн төр сүрлэг сайхан харагддаг нь шүү дээ тий бацөх байхгүй юу бацөх за тэр байшин дотор чинь тавилганууд байна да говь брендинг тавилганууд одоо тий тэр бол хаян хэрэг байна да оо тэнд дотор чинь хин амьдрал хүн амьдрал нэс дээ тэр чинь бие байна тэр хурал байшин барьж байгаа тий тэгэл говь зүгээр төсөөлөл тийм байна аа. Аа бацөх хөстө гоё болоод таш үнээрээ. Үнэхээр гоё. Үнэхээр гоё л таа. Манай бацөхөд бид гэдэг дуу зохиосон шүү дээ. Аа тийм үү? Тийм шүү дээ. Одоо тэгээд энэ чи 25 жил ганц супер хит дуу маань л шүү дээ. Дурлсан охиндод баялагч. Тэр мөрт гоё. Тэгээд нөгөө хов тайлангаар тохиосон их нүсгтэй би хайртай хороо тэйдрүүлсэн ээж тайлангаа би хайртай гэдэг бол бас нөгөө бүх Монгол бүх ээжиг уяраасан мөрт тоххой. Тэгээд миний сайхан найзыг одоо Төрхий тэгэл дотроо сайхан дуулахынс нь хуурдахынс нь бодолч л яваа. Тэрийг бол одоо өөстө төрүүлсэн юм шиг мэдчихэж штэ. Сайн нөгөө хайна нөгөө хүн таадгуу тэмцээнд орсон штэ. Ороод төрүүлсэн штэ. За тий. Хүн таадгуу? Тий хүн таадгуу. Тэгтлээ мартагдсан байгаа хөөе. Гөө нүн биш тээ. Гөө нүн биш тээ. Би бол анхны л нэвтрүүлгийг хараад үүнд хайнаа гэж шууд тааж байгаа хөөе. Тэ тийм хариулсан буурынхаа зан антахгүй гэдэг шиг энэ хайнаа байна гэд яг пост хийсэн нэг за бас нөө нэвтрүүлгийг бодоо олгоо яаж юм бэ тэгтээ мартацгаа гэж бодоо тэгээд би тайзан дээр өөжийнхэн тоглолтын тайзан дээр баяр хүргэж хүн таадгүй тэмцээнд орж төрүүлсэн чинь баяр хүргэе чи найз минь тэгтлийг мартацсан байх шүү гэж би хэлсэн тэгсэн тэ яг тэгж хэлээ тэгээд хайнаатайгаа хамт сая сүүлийн хоёр том тайзан дээр гарч дуулсан өөжийнхэн тоглолт бас үнэхээр ганцаарцсан байна гэдэг би бас мэдэрсэн шүү үгүй ядч ил эн чинь дөрөв үний дөрвөн бадгийг одоо би ганцаараа дуулаад явдсан биш төөргөө энэ тэрийг мэдхгүй ядраад стресстэй л тэгтэл хайнаа маань гарч ирээд хоёр бадгийг нь чөлөөлөхөд 50% ачаа ингээл алга болчихж байгаа хөөх. Тэгэхээр бид дөрв байхдаа ямар гоё хүчтэй юм лаг байсан юм бэ? Гэж би өнөхөр ботсон. Тэгэхээр миний бацсан өнөөдөр дотроо хичнээн төрийн албаны ажлыг хийгээ явж байгаа ч гэсэн сайхан гоё дуулах юмсан, сайхан гоё сэтгэлээ онгоохыг хүсэн гэж дотроо бодож л байгаа. Тэрийг урлаг тайртай хүмүүс нь ингэж ойлгож
Бацгийн маань гоё дандаа дэмжээсээ гоё дуулууласаа гэж бодчих. Дөө нэг түрүү хэлсэн шүү дээ. Айны албаа ээлжтэй ахаа гэж тий. Тэгэхээр чи нэг эвгүй нөгөө даасан намна гэдэг шиг. Гэдэг шиг очиад байгаа байхгүй. Яа хээ. Өө тийм наад үгүй юм амир үгүй бай. Даасан намна явхаар тэгээд очир олно гэж амир үгүй байгаа шүү дээ. Тэгэр энэ хамаагүй бас даадах чинь бас жоохон эвгүй юм шүү тий. Дэн шүү дээ. Нэг юмний харьяанд л байна гэсэн үг шүү дээ. Хэцүү тий. Хэцүү нэг юмний харьяанд л байна гэсэн. Номын тасдаг ингээл ярих юм бол ингээл дуу болгоно хийт. Үнэхээр дуу болгоно. Үнэхээр дуу болгоно. Яг үнэн дуу болгоно. Тэгээд гэхдээ тэрэн дунаас ингээд хит дуунуудаас хийтийн хитнэ гэж байдаг шүү дээ. Тэрэн дэл яхаар гоо дурлаж битсэн шүлэг бол бүр гарцаагүй. Маргаан байхгүй. Гарцаагүй, маргаан байхгүй. Бид гэдэг дуу маргаан байхгүй орно. Хорвоо тайрлах хүнтэй байх сайхан юм аа гэдэг дуу маргаан байхгүй орно. Оо, яа юу яах вэ? Өшпиер хас таадруу яг дуу дүн яг 20 иттэй. Тэгэхэд юу н хамтлаг дотор юу н хэрэг асуулах гэх юм. Асуудыг нь яаж шийдвэл юм асуулт гарна. Гарна шүү дээ. Хамтлагаасаа би бол 3 удаа хөөгдөж явсан. Тэг. Гарна дээ. Дархаасаар гарна. Дархаасаар гарна. Чам юу яагаад хөөгдөв? Энд чинь өөрөө зөв болдгоо юм шүү юу. Оо тэгэл үзэл нутлын зөрчилдөөн гарна. Одоо бид нар хоорондоо задлахгүй шээ гарна шүү дээ. Тэг. Тэгэл хэрвээ наадч чинь байх юм бол би байхгүй гэсэн атказ нь ч орно. Тэгжээч нэг хамт татлах чинь одоо тийм хамтлаг байгаа шүү дээ. Камертоныхын сайхан харагдаад байгаа боловч бас дотроо бас асуудал байж л байгаа. Бид нар л дотроо мэддэг болохоос шүү. Тэгвэл тэгээд дотроо асуудалгүй та нар ч гэсэн хаана маргалдах асуудал гардаг гэж байхгүй шүү. Маргалдах чинь хоорондоо юм байна. Тэгээд зовдож юм бодчих үзээгүй. Зөв үүрэх гой хаяа муудахгүй байх гэж хэзээч байхгүй шүү. Тийм юм шүү. Тэгээд орой хэдэн жил хамт муудахгүй байх бол гэхдээ яг нөгөө энэ олон жил ятсан маш хурдан асуудал олддог байх л та. Ер нь их амар удахгүй л те. Бид ч тэгээд дотроо энийг л явчихна л те. Эцээцд бол бид нар бие биендээ хайртал байсан юм байлээ. Хайртал байсан юм байл. Хайртай байсан гэж угаасаа хайртайгаа чи ямар сүлдэнэ гэдэг юм. Хайртай биш. Намтас гэдэг үгүй ихэд дэндүү харин л да. Хайртай байсан юм байна лээ. Үгүй харин дээ. Үгүй ихэд дэндүү харин байхгүй. Хамтдаа үгүй болохгүй шүү дээ. Харин дээ дэндүү. Болохгүй. Тэгэх юм бол нүгэл нүгэл. Хамтдаа харин гоогийн бол тэгээд чи дуусчих واخ. Тэ чи одоогийн боцсон чи амар гоохгүй. Хайртай байсан бэлээ. Гурван дараа гурлаа шинэ жилээрээ баахан дуулуулаа л хайчин лээ. Хайртай байсан бэлээ. Тэгээ хэлээд тэгээ хэлээд Гурван дараа дуулж амжилтсан баахан дуулалт дуулсан нэг сүртэй шэлэх шүү дээ. Тэгээ тэгээд хайртай байсан би. Чи тэр амьдсны дүнгүй хайртайгаар нь мэдээд багтаа тийм ч юм. Тэгэл одоо тэгэл хайртай ямар өөртөө дуулах шүү тэгээд хайртай байсан байх үү? Тийм тэгээд ирээд дуулаад өгөөч гэл тэгээд баахан дуулж өгсөн шүү дээ. Их гоё гоё шүү. Хайртай байсан би л. За дараа нь манай Дэгийг дараа Мистер Токсын одоо бас тэг явасан шүү дээ. Бас утсан. Мистер Токс юу нэг бас хамтдаа таад хэдэн жил болчихов. Яаж вэ? Мистер Токс. Нөгөө Мистер Токс ерөөсөө л юу л багхгүй нөгөө. Нөгөө энэ Улаанбаатар очи 9 дүүрэгтэй байхаас өмнө 6 дүүрэгтэй байлаа шүү дээ. Энэ 6 дүүргийн чинь одоо энэ одоо тухайн үеийн 1990 оноос одоо 2000 оны хүртэлхэн залуучууд чинь бол Улаанбаатарчууд эв нэгдэлгүй байсан уу ихгүй. Ер нь Кантоны айрам тэдгэрийн дараагийн одоо үеийнхэн байна л гэсэн үг. Танда хоорондоо зодолт нь биенийгээ дээрлэхэн дээрмд нь эв нэгдэл байдггүйсэн бохгүй. Тэгээ энэ залуучуудыг одоо эв нэгдэлтэй байлгахын тулд энэ Мистер Докс гэж хамтлаг байгуулагдсан. Гаал галгыг тэнд урсгаал хизэж үл тасраг мөнгөний урсгаал найз нарын үнэн чүү ирхэл насан туршийн халуун нөхөрлөл энд угаснараа л одоо энэ нөгөө би биентэйгээ таардг байсан залуучууд хоорондоо таарж би биенийг ойлголцож одоо бүгдээрээ 40 насгаа ингээд гараа явцсан бүгдээрээ том том компаниудын захирал алдарт тод манлаа уяач нар болцсон. Тод манлаа уяач гэснээс нэрэг нэг харсан чинь хамаг найз нар манд тод манлаа уяач болчих. Нөгөө нэг ханд дэр бүхэн бааранд ороод таагас төлж чаддаг. Нөхөд амар амар компани баруу маргнаар болоод эргэ харж би өөрөө ингэ юм болчих. Тэгэр би бодлоо. За би яаж эднэртэйгээ буцаад ажиллахын нэг замдааны болох вэ гэдэг. Боцсон чи би барилдаад ямар хүн даах вэ шээ. Уралдаад ямар морь даах вэ шээ. Над ганцхан юм үлдсэн ном сум байгааз. Тэгээ би үнэхээр сайн билард ч юм байхгүй. Олон жил би билард хилээд амар тоглолт. Тэгээ билард бол ерөөсөө яг л ном сум харалт мэдрэмж явахгүй. Яг л тоочгоод оно гэсэн үг шээ. Пах. Ганцхан жил харвал би Монгол улсын сурын талбад ороод ирсэн. Оо. Хүнээс шокнд орлоо. Энэ жил одоо наадамд орлого байхгүй. Би одоо төрийн одоо нөгөө наадам энэ их Монголын цэц гэж одоо төрийн саяхан таран хамтлаг Монгол улсын урлагийн гавц хөлтөнд чук ахыхын зохиож өгсөн их Монголын цэц гэдэг дуугаараа Монгол төрийнхөө наадмын нэг гэж байж тэр урилга авсан.
Тэгээд төрийнхөө нөгөө сурын талбад очиж заавал сум нум сума харуулна. Миний дээд амжилт бол 40 сумнаас 26 онсон байна. 26 он гэдэг чинь бас амар шүү одоо. Яг ингэ харах гэж оо энэ дэлгэр мөрөн зогч, дэлгэр мөрөн зогч гэх хүний чих их ажиллаад байна. Ангаалт энэ ангаалт энэ ч нүднүүд энэ ч гараад байна. Тэгээд тайзнаар гаргаж хүнд бидний хүнд нь өөр өдөг штэ. Ноос маргаж өөр болчтой байхгүй яа. Яг тэр хасаага харах хань ээ уу энэ дэлгэр мөрөн байна одоо. Яа цаад өөр болоод цаа өөр болчтой байгаа. Тэгээд одоо тэгээ санаа зовдог л яна давуулчул яна дутуулчул яна. За дутуулж ингэж амьсгал зарлж ирсэн юм шиг давуулсан юм. Ингээ янз янз бодод ингэж бороо орсон. Бороо орсон юм ер нь омч ингэ зөөлөн болоо явчихсан го чинь. Нуу хараага ингэж улам ингэ дээшээ болгоно. Тэгээ очоод энэ тал салхи ороод ирэнгүү чи яах юм? Салхи огтуулж харуул маруу гэд. Бүх асуудлаад ороод ирж байгаа. Уу энэ дэлгэр мөрөн хатдаг. Аних те гэн. Энэ хэцүү байхгүй. Тэр амар дарамт нь дундаас 26 он гэдэг бол миний хувьд шүү дээ. Амар том амжилт. Тэ би энэ амжилтаа ахиулахын төлөө л байна. Өш бидээсээс унсын огтуулт. Унсын огтуулт шагналын юм байна. Яг зүгээр ингэж байгаа дэлгэр мөрөн улам хэцүү юм байна. Усын авгын тусгаа байр дөрөвдүгээр. Тусгаа байр дөрөвдүгээр байр тийм. Тэр 3 2 1 рүү бол орж үзсэн. Одоо бол энэ хараа муудаад снукер гэдэг юмний бол зүгээр нэг тийм түүх дурсгал үлдсэн. Билард нэмэн мод одоо музей дотор байгаа юм шиг байна. Гэхдээ бас нэг саяхан нэг тоглож үзсэн ганга хөвөрөл үлээ. Гэхдээ арай ийм нүдээр зогч ингээ боддоо. Энийг зүгэд үлдээч. Ийм нүдээр зогч ингээ би алдах уу? Юу хээ юм ч удаа. Нүх болсон байгаа. Пэ бурхан минь тодорхой юм байна чинь. За одоо би та нарт өгснээр нэг нэвтрүүлэгч гэж орсны миний хараа энтлийнүүд 2.5 хүн цохиулаад. За. Энтлих одоо яасан юм бэ? Эцэгхийн генэс болсон юм уу? Ер нь миний хараа бол тийм холын хараа муудаад хэллээ. За энэ утас гэдэг юм чинь ингээд энэ сошиал ертөнцийн чинь ингээд орой олгын мэдрэл мотом шиг маачдаг боллоо шүү дээ. Тэгсэн сая би ингээд нэг л ингээд зүүдэг шил ба нэг л ингээм харж болтгоо яа уртлынхаа ингээд нөгөө нэг зам амын доголь монголгээ гарч чадахгүй. Тэгээ би саяхан би нэг 3 4 хоног юм учраас ингээд шилээ ингээд солиулах гэдэг. Би нэг миний хараа нэг л болохгүй юм да нэг хараа даа гэсэн. Хүүе дэлгэр мөн чиний над хараа чинь жилийн дотор 370-аа болсон байж тэг гэж авд юм. Нэг бүхэл 170-аа боллоо ингэж муутсан байж тэг. Энэ юунаас утасны дуянаас утаснаас хоол байх залууч да. Ахшаа бити сошиал ертөнцид хидэх донд. Яг хоёр донд. Чаагаад нэг хин тоглоомор хийсэн л дээ айна нэг нэвтрүүлэгт танаас манай нэг харин сты фэйсбүүк дээр сүулт ороод гэдэг. Сүулт ороод тэд нар заагаад өгсөн баггүй. Тими юм зааж өгөө. Тэрнээс чи би чи надад тэдний бодох юм бол уул хангагаар явж яддаг те. Тэгээ чи уул ус хэмэр сүулт ярьсан явж яддаг хүн баггүй. Малдаа юм зааж өгөөл тэгээд айнста гоё ингэ ийм болсон байна. Тэд нар зааж өгсөн юм шүү дээ. Тэгээ магадгүй бас нэг олон охтуудтай хүн чинь бат юм болчт юм байна. Аа. Цайхан хүүтэй болохыг хүсэж байна. Аа. Хүүтэй болох юм бол бас нэг хүүгээ дагуулад бас нэг морь малны баас нуртад явж байвал одоо зүгээр болоо. Аа. Тэгэхгүй бол хэдэрэг олон охтуудтай байгаар чинь лай мана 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 гэд ийм болчт юм байна шүү дээ. Тэгээд гэтэл сошиалыг сайн. Келмэдэ нове келмэдэ ла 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 ат ингэж байж дээ шүү дээ. Сошиалд өөр нэг алж байгаа. Энэ чамаг хүлэгэд өгч дөх юм. Хизээ нөгөө юм дахиад нэг лайв хийх гээд хүмүүс хүлээж хүмүүс их болсон байна гэж. Ер нь бол миний одоо энэ цахим ертөнцид ордог бол нэг том үзэд бодол дүрэн байдаг. За тэр бол миний их хэл бичиг гэдэг юм. Их хэл бичиг. Дэлгэр мөрөнгийн бичсэн постноос бол одоо миний дагагч уншигчнэр бол гоё үг зүй найруулга. Уг үсгийн алдаагүй одоо их бичгийн тэр одоо үнс язгуурыг бол олж унаш тийм аа. Ийм уртын битсэн байсан ч гэсэн тэрийг ингэж хөө унших дуртай. Аа. Энэг өөрөө бол би бусдад бол үлгэр дуурайл өгдөг. Зарим нэгэн сэтгүүлчдээс ч илүү. Багшууны өгдөндөө гэдэг. Тийм. Монгол хэл гэдэг тийм гоё нандин багхгүй. Тийм хүчтэй. Үг гэдэг маш хүчтэй. Тэр найруулга зүй гэдэг ямар гоё юу. За энэг өөрөө бол би үнэхээр бол одоо хэл бичгийнхаа одоо энэ чиглэлээр бол одоо захийн өрцөд бол байдаг. А заримдаа бас хаяа үзэл бодлоо бас илэрхийлээ. Аа. Одоо Тэгээ Монголын бурхан шашны өмөрмөр л байгаа хөөе. Дахиад хийж орчихлоо. Сагдлахгүй хүмүүсийн тухай яриагүй. Би Монголын бурхан шашны өмөрмөр байна. Тэ. Тэгээ юм бичгээр
Ингээд хитэн талаас нь чи одоо яг энэ үед нь чи одоо болчааж мэлчааж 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 гэл. Би л чинь юм асууя. Нэг юм бол чи энэ мухар сүсгийн тал юу нэг гэж боддтой. Мухар сүсгийн тал дараа гэж үү гэсэн. За тийм нас одоо хүнд үзүүлэхийг гэж боддтой. Хүн өөрийнхөө ирээдүйг ингээд хүнд чи үзүүлдэг шүү дээ. Лам биш шүү дээ чи. Үзэж ярддаг хүмүүс хүмүүс од. Тэрийг одоо юу гэж боддтой. Би их маш хайрладаг. Миний хайр хүрээддэг хөхгүй ойлгож байна уу? За. Хөөх тэр хүнд ингээд тосволоод шүү дээ. Тэр үнэ чинь ингээ хайр нөгөөх нь ч ихсэн амар итгэцэн тий. Тэг би хайр мэддэг. Энэ ямар сайн хүн бэ гэж. Тэг далаа лав шиг гэдэг хөхгүй бэ. Эв энэ ямар сайн хүн бэ хөрхий. Тэгж би бодож хайрлав. Зүг буруудал дээр үл хэлэхгүй юм тий. Уу одоо тэгэл нөгөө хуу хүний одоо орондын шүтэн барилгаар би хоёр гурав дахь талаас орж иж би шүүх ирэхгүй байхгүй байхгүй амар зөв шүү. Бусдын орон зайроо орж шүүгээд болохгүй лээсэн. Та нар бити ингээд миний үг хамаагүй. Тэр чинь тийм ээ. Тий. Хүн өнөдр нь шүү дээ тий. Хүнд таалагд галбгүй. Хин нэгнийг бас шүүж тунгаагаад байх ирэхгүй. Яг үнэ. Тийм ээ. Зөвхөн хүн өөрийгөө толин тар. Тэр харагдаж байгаа зүйлээ л хайрлах хэрэгтэй байхгүй юу? Наад ингэдэг байна. Баажа ч өөрөө одоо сая дөнгөж түрүүх автобусны буудлаар 41 чулуугаар мэрэгдүүлчихэд харсан байхгүй. Тэгчээд өөрөө ийм мас байхгүй. Одоо тийм ч сайд юм уу? Шоктод юм байх юм уу? Байлгүй яг тоочих байхгүй тийм ба тийм. 41 чулууны мэрэгүү? Баг мөн. Байлгүй яг. Чи ямар сайн мэддэг хараад байгаа юм байна. Чи оч хизээч чи бүр айгүй сайн мэддэж байгаа. Чи бүр 40 чулуу байдаг гэдэг тийм мэдээд ингэдэг байна. Юу ч би тэрэн дээр нэг гоё юм ярьлаа. Таг ингээд 6 талгаар ингээд манай дүү битэрэг ингээд баг нуурт ингээд хөдөө айл тавиачаад манай аав үлдээлээ. За аав нэг 7 оноод ирээл аав. На 2 хүүхэд чи аав нь 8 9 хоног болоод ирэхээр бүр ингээд өдрөж өгөөд уул юм ухрал руу ширтчдээм байгаа хөөстэй. Тэгсэн чил манай тэндээс нэг аавын тал нэг хөгч настах. За хан нэг мэрэглээ. Аав нь ирж ийн үгүй юу. За одоо яг л одоо нааша гарч байгаа юм уу даа гэл нэг 41 жил татаал л гэсэн. Тэгж татцаар гад 14 онц шүү дээ. Бидээ өөрөөр 21 оноо бүр гацсан болчихсон. Хаягдсан мэт. Ер нь бол хов хүмүүсийн хоорондын шүтэн барилгааг цөмөрөөр шүүгээд яах вэ? Энэ хорвоо дээр ямар юм байгаа болол тэд нар өөрөө юусын дүртэй шар дээлтэй бол шар дээлтэй загалмаатай нь бол загалмаатай ингээл явцгааж байгаа. Бөө удган хуц ингээл зайрын онгод улаач бөө ингээл байгаа болол байгаа. За. А зөв тэд нар дундаасаа бол өнөөдөрт шинжлэх ухааны төвшөнд одоо уул суйртай гарцаагүй байдаг одоо зүйл бол философ одон орон зухаач нар гэдэг юм аа. Философч одон орон зухаач нар байд юм аа. А тэн дотроо бол одоо Монгол улсын хэмжээнд яригдах дэлхийн хэмжээнд яригдах өнөөдөр Лавгаан багш болон Сомо багш гэсэн одоо мундаг мундаг хүмүүс байдгийг. За одоо за за тэгэл байдгийг. Заасан тийм байсан. Яасан бэ? Гой. Тэр нь бол зод тоххой юу? Шинжлэх ухааны төвшөнд яриг. Бач би. За тийм баярлалаа. Нэг спонсор явуудах. Look TV-гийн хэрэглэгчид Unitel-ийн дугаараа бүртгүүлээд премиум 9900-ийн үнэтэй багцыг үнгүй авах боломжтой болж байгаа. Тэгэхээр яг энэ нөхцөлд бол data free болж байгаа. Та хаанч явсан датагаа шаардлагагүйгээр Look TV-гээр ороод Монголын хамгийн их контенттэй өвддгийн үйлчлүүлэгч болох боломжтой. Тэгэхээр Unitel-ийн дугаараа бүртгүүлэх юм шүү. Дээрэс нь мөн сүлжээгүй үед сүлжээтэй үед бүх кинонуудаа татаад сүлжээгүй газар очиж үзэх боломжийг Look TV маань олгож байгаа шүү. За, баярлалаа. Дээрэс нь манай PC mod, PC mod-ийнх нь бол манд мэдэх байх. Тэгээ одоо наа цагурын цаг уучлаарай. Тэгээд энэ айгу баг унаад баг цаг болж байгаа тийм. Тий, сайн л харж байгаа юм. Үгүй, унтсан байсан юм. Би тэгээд тийш босох гэж залхуурээл. Тэгээд энэ удаа бид нөгөө iPhone нөгөө хэмдэрсэн баг тав гэдэг. Тэгээд iPhone 14, iPhone Max Pro Plus бүх төрлийн iPhone-ууд маань бүгд нэг тав хүн очиод зүгээр нэг хэмдэрсэн баг гэдэг хоёрт өөрсдөө нөгөө зээлийн эрхийг хараад шууд тийг гадаад орн шийдүүлээд авах боломжтой тав хүн хуваагаад гэдэг хэлмээр байна. Тэгээд өдөрт бас маш багаар төлөх боломжтой сар болгон бас маш багаар. Дээрэс нь ерөөсөнд PC мал бол ухаалаг гар утсыг их дэлгүүр. Тэгээд Huawei, Samsung, Apple тий брэндийн бүх гар утсуудыг зөвхөн PC модоос аваарай гэдэг тав хүн хэлмээр байна. Тэгээд хамгийн одоо найдвартай ганц зүйл нь юм. Би бол PC мод гэж дүү. Ер нь электрон баг PC модоос аваад. Та энэ сурцлаад байгаа компаниудаас мөнгө авд юм уу? Өгөөч тий сөөс үнэгүй л шүү дээ. Galaxy A73 гар утсыг өдөрт 3730 төгрөгийн төлөөд PC-молоос аваарай. Утас 75535 3535.
уран бүтээл рүү буцаад орно. Mr. Tox гэдэг хамтлаг давхар яваад, Namitas гэдэг хамтлаг давхар яваад, тэр нөхцөлд нэг жоохон үйл ойлголт бүү уур бүү. Харин тийм жоохон юу борлоно доо. Болж байгаа болж сонсож байгаа. Гэдэл одоо нэг бацугч намар намар гэрте орж үтсэн биш. Гэдэл нөө Mr. Tox-ыг маань бид нар ч өөр төрөнд өссөн хүмүүс яах юм. Би найзтай гал сонгоно шүү дээ. Тэгээд аа гэтэл эднээс илүү нөө энэ доонууд мөнгө халаад байгаа юм зэрэг. Тэгэл гадарсны явах чигэл явахгүй юу? Тэг өөр яавал гэжтэй. Тэгэл энэ модлаа гэд эднийг дийлэхгүй ш. Эднэр нь одоо ангерлоо гэд энэ дуугаа дийлэхгүй ш. Тэгэл ингээд зорн зохицуулаад явсаар байгаа. Тэгэл өнөөдөр хүрсэн мэн. Наасаа шигсэр болоод үү? Аа. Зэрэг нөгөө тэр сүулдэ би чинь сүулдэ бүр тэнэгтээд одоо очрааж болох байгаад нийтэд эстрад дунд хоёр ингээд явж явсаар байна. Одоо нийтийн дуучны тоглолтын ч орч чаддгүй эстрадын дуучны тоглолтын ч орч чадахгүй нэлээ онжилд үүдсэн шин. Аль руу орч чадахгүй юу? Тэ. Голоор нь гусаад байдаг уу? Тэгээ нэг харахаар гэр дүрнгээ гэдэг нэг харахаар доорнс яг аль юм бэ гэдэг нөгөө хүмүүс мангар байлд орч чаддаг юм чи. Мэсэл тогт тэгээд нэг үдлтийн тоглолтыг юу баталт хийсэн дэ? Тэгэхээр 5 жилийн ойн тоглолтыг хийсэн. Үдлтийн тоглолт шүү. Одоо хаалтын тоглолт тэрнээс цааш явахгүй юм чих юм. Харин тийм үү? Хаалтын тоглолт гэж хийсэн. Хаалтын тоглолт. Тэгтээ тэр Мистер Догсод хамтлагийн ачаар өнөөдөр үнэхэрийн хөдөлшгөө сайхан хөрөнгө болвол бидний анд нөхдүүд байгаа юм да. Тийм тийм. Үнэ. Баталгаатай барилдгаатай шүү. Одоо бид нар бол дээшээ 10 доошоо 10 одоо дайсан байхгүй. Энэ нөхөрлийг л ол. Тийм үү. Хүндээд ер нь амьдралтаа тэгээд ер нь маш олон зүйл. Тэгээд хэлж шít. Одоо манай энэ крүү дотор бол одоо тод мандлаа яаж завхуулаад төвдлхийн аваргууд одоо ингээд 100 100-аараа байна шít. Тэн дотор ч одоо ингээд гой багтаж шингэж тэдний гой удирдах, мандлаалж, хайрлаж, хамтдаа дөргиж, уйлж, зовх цагт нь хамт байж, баярлах цагт нь хамт байж, хорвоог ингэж илээн гэдэг бол бидний хувь заяа байна шít. Энэнд бол мэдээж Mr. Dog сандлаг бол том үүрэг хариуцлагатай. А үндэсний хэмжээнд бол намын тас тол гацаагүй том одоо үүрэг хариуцлагатай. Энэ асуултыг асахгүй бай гэхээр адгаад ах юм. Намын тас камертай хоёр бол нэг үе хамтлаг байхгүй юм. Оо хоорондын өрсөлдөө чимээгүй дай тал байсан л байлгүй дээ. Тэ эба гамбаа өртөө зөндөө зодтолсон шүү дээ. Өгөөгийн баг нь шүү дээ. Бас яг бас яг зүүн тэрний цаанаасан тэр спонсор ивент этгээдчнэр бас хөгийн гараад ирсэн байхгүй. Номдоос тоглолт ихээр яг бидний хийх гэж байгаа өдөр давхар тоглолт зарч байна. Яаж юм бэ? Өдөр зөрүүлээд ингээд үзэгчтэй ингээд хуваагаад ингээд яаж байгаа юм бэ гэдэг. Хүн чинь уур хүрэн өстэй. Бид нар чинь бас нэг хэдэн жил тоглолт хийх байж байгаа бас хэдэн дүртэй болохыг хүсэж байна шүү дээ. Тэгээд тоглолт хийж дуусан гутай бид нар хамбруу гэд ресторан бид нар цайлгаа хийж шүү дээ. Тэгвэл хамруу ресторан яг гадна талд бас ийм ресторан байдаг хгүй. Тэнд цайлгаа хийж үл яах вэ? Үдчих юм үстэй. Тэгэхээр чи нэг нэг орон жордлоо оруулж яхад таста. Үсээ тог тог гарын зулгана үстэй. Надад зулгаадах юм байх байх шиг юм. Тэгээс үүдээ бол яг нь зодлож найд одоо нөхөрсөн хүмүүс ч хоорондоо сайхан найз болдог. Одоо гана бид нар чинь эба бид нар чичнэ сайхан найзуд гэсэн. Жингийн боцоо боцоог нэвтрүүлгийг харж байгаа үстэй. Тэгээ ингээ сайхан найзуд болсон. Аа болдоо эмэд хоёртаа бол яг хөө мэдтэй остой сайхан хүнддэг нэ. Манай одоо болчих сайхан цэвэрхэн цэвцгэр хүн аанаа. Тэ? Бас хөдөлмөрч тэ. За медиа бол улам үзгсэнтэй болоо л нь штэ. Тэгээд чи гоё байгаа штэ. Гоё байна, хөөрхөн байна. Уутуу. Уутуу. Гүй. Өөрөө өөр юм хиймэ зү. Улам хөөрхөн болоо л нь штэ. Гоё биш юм уу? Яг л энийг таамаг. Яг л энэ гэдэг юм би юу гэсэн хэлэхгүй хэлэхгүй. Чиний хүмсэгний дэргэд бол мэд чи арай гайгүй юм шиг. Бидний хүмсэг ямар бодтой юм шүү дээ. Бид тийм хэлгүй л ярина. Доороос юм тэ хол. Тэгээд ихтэй өдөр улам хөөрхөн болоод байна гэхдээ. Тэгээд хүү энэ шүү дээ. Тэгээд дургуун өргөд ахаар н камертоны цом монгоч нь өстэй ингээл 30 40 доллар 50 60 мянган төгрөгөөр зарагддаг байл шүү. Тэгээд дургуун өргөд ахаар бид нар өөртөө цамгийг 4000 төгрөгөөр зарагдсан. Тэгээд тэдний цамг нь зарагдсан байгаал. Төгсгүйгээр цамг байсан. Тэгээд төгсгүй нэрэндээ төгсгүй болсон. Зарагдахгүй. Манай цамг газар нь 60-70000 гараа зарагдаад байдаг. 4000 төгрөг 2 дугаар хоолны мөнгөөр зарагдсан юм шиг. 2 дугаар хоолны мөнгө байл алаад байдаг. Чартууд дандаа 1 дугаар байл хараад байдаг. 2 дугаар хоолны мөнгөөр чиг.
Ой, бас аа дэш ус нэр. Тэгтээ энэ чинь гой юу гадаа. Гой төгтлээ. Гой нөхөрлөлөө. Аа, дайнгу газар байлцсан юм шиг амдруулсан байхгүй дараа. Тэ? Үшигцэнэ. Тэ бадаа юм гэж юу ямар юм бэ син? Одоо энэ ариун нэг сарын дуу хоёр нийлээд тоглолтыг хэрэгтэй шүү дээ. Тэ Монгол үндэстэн л баярлаа шүү дээ. Ядаж тэр хоёр мөнгөтэй л болно шүү дээ. Хамтаа тоглолт хийхгүй. Цаг тэгтээ тэр хоёр чинь шандад нэг тоглолт хийсэн юм шүү дээ. За тэрийг ямар юм тоглолт. Бүхэл бүтэн гой үндэснийхэн хэмжээнд зориулсан бол тусгаа. Стадионд уу? Тийм, төв зөвлөлд төрөл. Одоо камертон юмдаас хоёр тоглолт их юм бол хоёр талаасаа тайд дундаа уулздаг наймуула. Аа яа. Тэ. Сэтэри. Яа, тийм үзүүчээд уух юмсан гэдэг чинь үгүй. Өө болоогүй шүү яаж юм бэ? Тийм үзүүлчээд ч та сайхан баавч та сайхан байх юм байна шээ. Тийм үү. Гоё гоё. Яг наа ер нь хүмүүс ярьж байгаа. Хацчихсан гоё санаа шүү. Ер нь гэхдээ маркетинг авууд бол тийм гэхдээ бас бууж. Тэр танаа хоёр бол бууж хаваар надаа. Тэр үед одоо чи нэг номтаст камерт хоёр хамтдаа тэгж тоглолт хиймэл цэнгэлэх багдсан шүү тий. Цэнгэлэх багдсан. Тав дахь хасан тоглолт шүү. Тий тий тий. Хоёр дүнд тоглолт. Тав дахь хасан. Тэгэхээр одоо нөгөө чидүү чид тэр янз янз мөнгө цаас угаагаад байгаа нөхдүүд энийг сайн бодож ийм гоё юм бүтээн байгааж нэр төрөө цэвэрлэх хэрэгтэй. Юу нөө? Тэгээ олон цаг орондоо бүтээн байгуулалтыг хийх хэрэгтэй. Урлаг соёлоор дамжуулж. Бид байхгүй бол тэд нар үнэхээр хэцүү. Хүн таад биш. Нөө нөө. Юу нь бол бид гэж бодсон нэр гэсэн тэр одоо ч сүүд хийдэнд болцсон л та. Одоо 2000 оны сонгуул 4 оны сонгуул хамгийн сүүлийнх юм да. Бүх хамтлаг дуучдын сонгуулиор очиж дуулдаг гэсэн. Тэгээд яатчгүй тэр бас бүх хүмүүс бас урлагийг бас үнэгүй очиж түгээдэг гэсэн шүү дээ тий. Тэрнээс очиж болиулцсан л да. Үнэгүй очиж түгээдэг гэсэн гэж. Аа хүмүүст үү? Хүмүүст үнэгүй шүү дээ тий. Тий. Бид нар мөнгө авч байгаа л да. Тэгээ бид нар ч бас ард түмнийхээ тархиг угаагаад их борон хүмүүсийг гаргасан юм байна шүү дээ. Яа бо тий шүү. Бас тий шүү дээ. Мэдхгүй юм ч өөрсдөө. Жохон хүмүүс өөрсдөө оройддаг хүмүүс яа. Тий одоо бол ингээд ёстой нэг ёстой сонгуулийн талаар бол ёстой ёстой. Одоо ёстой одооны сонгуулийн ёстой жинхэн залуучууд саналаг байх тий. Аа мэдхгүй. Ба тэгээд ард түмнийг тэгээд тархи заавал зэрчихгүй гурлаа сонгоод байгаад аль хэдийн тархиг эргүүлэх шиг амархан байдгүй юм шиг уустарч бид гэж бодлоо гурлаа уустарчгүй тэтэд уустарч хангалттай уустарчгээд гурлаа энд нэг олж байгаа хүмүүсийн стресс гоо бие манай төч юм стрессгүй ингээд гой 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 юм арай л байж гоё сайхан байна үстэй ингэсэн байхгүй нөгөө ер нь ингээд зочдтууд орж ирэхээр ингээд юм яг гэх юм бол телевизэн нэвтрүүлгээр ийм зүйлүүдийг ярихгүй аа дээрэс нь яг өөрийнхөө үзэл бодлоодыг ингээд бүр ингээд 2 цагийн хугацаанд хангалттай яриад байх ер нь нэвтрүүлгээр нь байхгүй хаа цөхөн л дөө цөхөн цөхөн яг ингээд яриад байх тэгээ чөлөөтэй ингээд үгийн сонголт чөлөөтэй бас тэгэхээр энэ бас хэрэг жодон цөхөр нээдэг юм байна сайн хаа одоо тэгэл багаса самжуудаагаар барилдаж одоо өссөн бид хэд бол одоо манай үеийнхэн болоод манай дээд үеийнхэн болвол одоо яг л энэ замаар явхаас өөр арга байгаагүй амьдралыг тоолсон юм. Тэгээ бид нараас доош одоо үеийнхэн бол одоо өөр болж гисэн л дээ илүү ухамсартай, хүлээцтэй, нийгэмч гэсэн гоё ингэж дэлгэрч өгсөн. Бидний үед бол нэгтээ бид нар бол мууг дээрлэхээгүй, муухад дарлуулаагүй. Тэгээ бүгдээрээ үүсэх ёстой зүйлүүдэд үүссэн. Амьдралын одоо туршлагаараа бол ухаацсан, ойлгосон. Одоо ухаарсан. Аа гэсэн ч гэсэн одоо бидний хайртай дуртай хамгаалах ёстой хин нэг нэрөд бид нар одоо хэр талб үүсэх юм бол хин шулгаж чадах тийм одоо зүрх зоригтой анга темиртэй залуучууд ирчүүд аавд их орончд аа үндэсний үзэлтэнүүд байна үнсхэг биш шүү үнсхэг гэж Сталин гитлер хар сарныгийн амраа гурав хэлнэ яаж вэ Яасан бэ? Ямар том үс ярас. Юу болж байгаа чи заяа. Агай дээр үнсэрхэг гэдгийг л ойлгож шүү дээ. Яг панк шууд ойлгочихж байгаа шүү дээ. Үнсэрхэг гэдэг нь үндэсний үзэлтэн гэж бэмбэр эн чин дэлгэр мөрөн гэдэг. Баугийн давсар ингээд. Үнсэрхэг гэж юу гэнэ? Сталин гэдлэр хар сар нэг аа. Яа үндэсний үзэлтэн гэх юм бол одоо бэмбэр эн чин баугийн давсар дэлгэр мөрөн хэлнэ. Яврэм руусаас за гоё ялглаа гоё ялглаа. Тийм. Намжуугаа ойлчих. Намжуугаа тодорхой байгаа. Тэгэхээр ч одоо хүмүүс ялгаж шин аа үндэсний үзэлтэн байсан дээр юм байна. Үнцхийг байсан. За мэдгүй тэгэл өөрчлөв. Өөрчлөв. Сонгодын сонгоны тийм байлаа гэж яана. Тийм байхгүй л гэж яана. Өдөр төрөө хийсэн. Хөлн шүүн шүү дээ. Тийм. Тийм байлаа гэж.
Мөнгө наслах биш юм. Үндэсний үзэлтэй байсан дээр юм байна те. Юу тоочи тийштэй. Үндэсгүй байж болохгүй юм шинэ. Тэгээ үндэсний үзэлтээс нэр юм. Чи бол одоо айгүй гоё үндэсний үзэлтэй тийм цэвэрхэн одоо нандин хип хоп байгаа байхгүй. Нэг шиг шивээс байхгүй те. А чамаас өөр одоо дэлхийн хөндөрлөгтийн бүх хип хопчд ямар нэгэн шивээстэл байна. Би ч юу хип хоп яг рэпер бол биш л те. Би ч дуучин л та энэ бол. Тийм ээ те. Тэгээ ихтэй бодсон ч нэр MC шивээсгүй юм биш шүү те. Манайхас. За анхаач бол угаасаа шивээсний бүр. Нуру битүү хоо. Тийм. Тэгэж штэ. Нуруу юм. Тэр гавд надаа. Та нар гоё энэ зун хүмүүсийг гоё зугатаа өнгөрөхгүй яасан. Гоё тоглолт моглолт хийхгүй яасан. Энэ зун ч биш манай 20 дам шүү. Тийм үү. Цингэлт ч битүү үнэс штэ. Цингэлт нэрэ битүү үлээ. Бид нар 20 дам жил бол нэг хэрэг төлөөд одоо шин цомог одоо энэ ер нь одоо ингэ нөгөө одоо ингэ их тоо бас гарч эхэлчихэж байгаа юм. Та нар одоо юу нөгөө оролцочтой ингээд бэлэг бэлэг өгдөг үү? А? Ерөөсө энэ одоо өнөөдөр шаманд чинийхээс эхлээд өөхө болчих жоо. Өө яг надад зэгтлээ. Яаж болчих вэ? Спонсортос нь юу? Хайч хайч тгэл нэвтрүүлэг нь баахан даалаа. Тэ энэ нөгөө манай чи нэг мантууд гахаан дургу байна гэж байхгүй тий? Остой үнэхээр гоё. Үнэхээр гоё тий. Энэ бол нөгөө холли брендийн мантуудаа гахаа гэдэг. Тэ энэ яг энэ чинь. Үгүй ээ надад битэн яриараа. Үгүй байж. Эхлээд сонсчих. Эхлээд нь сонсолт доо. Аа за. 20 минут халаагаад жигнэл энэ дотор мантуудтай бүхэн байгаа шүү дээ. Оо бүрүү. За за за. Жигнэл болоо. Хөө. Мантуудгаа бүхэнтэйгээ билэн. Хөөх. Одоо тэгээ чи гэртээ ингээ очих юм бол одоо чинь энийг ингээд энэ чинь 2-3 оны порц мантууд гахаа наашаа цаашаа гэдээ байгаа. Оо за за. Бид хоолны брэнд маань ингээ бэлтсэн. Энэ үнэхээр бид хамгийн гол идэж үтсэн. Идэггүй маягш шүү дээ. Өөстэй го юм бэл. Яг хэдэд хоолны газар ороод идчих юм шиг юм бэл. Би харж болох. Тэгээ энэ хар. Энэ өгнө. Анхад бэлэг өгнө. Анхад хоолны газар очиж. Энэ яг вэ? Манай гэрт чинь амар энэс өгөх юм уу? А энэ багтаа. За энэ одоо манайхан өөртөө хийж байгаа юм уу? Тий. За мондо ч одоо амсад үзэр нэг гоё юм бэл. Ямар компани баг вэ энэ одоо? Holly brand гэдэг. Holly brand. Оо. Тий. Бренд их гоё гоё сэрэмэр яа юм та тийм байна. За Holly брендийнхэндээ баяр хүргээ. За чи юу сатыг үлээ. Гоё эхэлж исэн шигээ бас тийм гоё. Энэ нөгөө аялжуулчны сар болж байгаа болохоор одоо яг аваа явахд тохиромжтой ирэх байх. Видео аваа явах гэж бодсон. Ер нь хөдөө орон нутагт бол одоо хуушуур, хуушуур, бууз, цойвон хар шүлнөөс өөр юм алдахгүй шүү. Гэтэл хүн ичнээ өдөр явсан ч гэсэн энэ мэт хоолудаа сандаг байхгүй юу? Санаа. Тэгэхээр энэ бол машины багажинд бол хайрцгаар байж ахт бол тийм. Одоо ч дандаа хөдөлгчтэй өчсөж байгаа шүү дээ. Тэгэл тэндээ игээл. Аа, Монгол дуу хөгжмийн хамгийн том сантай M Music application Toyota Top Motors-тай хамтран за Айли Миди Хайрлаа Айныг зарлж байгаа юм. Энэ юу вэ гэхээр 21 аймгийн бүх түүхүүд, 21 аймгийн уран бүтээлчдийн дуунууд ингээд цэс үүсгээд орж иж байгаа юм. Тэгэхээр чи надаа та Арангаа ер нь бүх хүмүүс баг Арангаараа ихээр айлддаг шүү дээ. Арангаар ойлж хагаад Арангаан түүхийг сонсно, Арангаа дуучдын уран бүтээлийг сонсоод тайгар чулуун дээр очиход тийм тамирын гол дээр очиход гэдэг ямар ямар түүхүүд байдгүй Арангаангийн түүх юу гэдгийг дуутай нутгийн дуутай хуртаа хамт сонсох боломжийг M Music application Toyota Top Motors-тай хамтран олгож байгаа шүү. Тэгэхээр та бүхэн M Music application-ыг хэрэглээрэ Unitel-ийн хэрэглэгчд 6 сар өнгө байгаа шүү гэдэг. Хэлэхэд таа та байна. Зөвхөн Unitel-ийн дараа төлбөрт Entertainment багцын хэрэглэгчид M Music application-ыг 6 сар төлбөргүй ашиглах хэрэгтэй. Оюуны эмчийг хамтдаа дэдлээ. Дээрэс нөгөө манай Монгол сад байгаа л тийм. Монгол сад яг энэ айлын үеэр бас яг айлын үеэр энэ гараа Монгол сад учраас одоо интернет чинь ингээд шилэн кабелээр татдаг шүү дээ. Тэгвэл Монгол сад хиймэл дагуул төрөөслөөд хиймэл дагуулсаар интернет цацж байгаа учраас Монгол орны өнцөг булмбарт одоо уцтай гавж яхад интернеттэй телевизийн 110 сувгатай өвтөд юу үүсгэдэг хаа ч байхгүй. Бүрөө сүлжээгүй газар гэж. Сүлжээгүй гот. Тэгээ Монгол садын зориултын утас нь баам. Үгүй үгүй зөв ингийн утас чинь. Юу одоо юу татаж бид нар? Муу. А? Сүр утасхгүй. Сүр а сүр утас андуурч. Сүр утас. Сүр утас. Тэгээ заавал өөртөөх нь Монгол садын утас гэж байна гэсэн үг үстэй. Тийм. Би санаа бүр. Тэр утасыг авч яж яах юм бэ те? Угүй тэр чинь ерөөсөө нэг аккумулятор байхад 3 одоо 3-цсан үйлчлэг гэж байдаг шүү дээ. Тэр шиг телевизтэй, интернеттэй юу та гэхдээ кабель шаардлагагүй л хэвгүй хаан ч аваад явуул. Аялаа л явж явах та. За за. Тэр тэр Монгол хэлээр гац цаад аваад явуул. Ой ой ой. Бүх газар юм ингээд осол гоё л болсон. Хөгжөөд авч тал. Хөгжөөд авч те. Янз бүр хөгжөөд байгаа. Амар хөгжөөд байна. Чи одоо хаан ч ус одоо нэг ингээд шууд лайв хийх нь л гэсэн үг байхгүй. Тэр тэр яг хоо яг нэг нүгт энэ хороол морол одоо бүр яг энэ хотын төмөв шиг ингэж гоё болсон те. Гур дур дур. Итон шиг те.
одоо Бээжингийн голтой жоотой шиг тий. Би дэгээс энэс нэг асуулт асуугаадсэн. Тэр өдрийн тэр нөгөө юмнаас хүмүүсийн хамгийн их ярьсан сэдвүүний нэг нь яг бид нар сний ярьж байсан. Тэр юу ямар үнэн даам гарцсан нөгөө юу байна гэд. Одоо нөгөө гэрийн үүсгэж гэхүү. Шээ тэр чинь арай манай одоо их нарийн найзын найз уу? Их нарийн найзын ихч واخгүй юу? За за. Тэр чинь гэрийн манайх хүмүүс буруу ойлгосон биш үү? Манайхтай гэртээ үүсгэж байна. Тэр гэр хэлэхгүй бол хүмүүс буруу. Одоо нэр нь юу гэдэг бас тэр ихчээсэ ч гэсэн би одоо уучлаарай гэсэн. Намайг уучлаарай. Таныг салаавч гарах хэмжээнд аваадсан. Уучлаарай. Хүмүүс буруугаар ингэж бодож байгаа байхгүй юу? Энэ ямар таам гарцсан бэ? Шууд гэрийн хэсэг хөөж чит гэдэг. Гэхдээ ер нь бол нахаал л да тэр хүн. Тэр хүн тэгээг байсан бол би бас тайван л байх байсан уу? Байж магадгүй юм. Гэтэ намайг уучлаарай. Гэтэ одоо зөв нэг юу гэж юм л та. Тайван сайхан гад амьдраарай. Өөрөө үгүй хэцүүст би тэр чинь гаргаа ийцэн тэгэл өөргөө дэлгүр оршоож орж чадсан. Та нөгөө салууч ихчүүгээл дэгжил байгаа штэ. Тэгэхээр одоо та тайван сайхан амьдраарай. Би таныг уучлсан шүү. Та ч гэсэн намайг уучлаарай гэж хэлдэг лээ тий. Зөв хэлэх ёстой. Ер нь ууч нэг хүн уучлах гэдэг бас айгүй том юм шүү тий. Одоо тийм юм байна. Би сая л одоо айллаа. Би таныг уучлаа. Тийм байна. Тийм үү. Уучлаарай өөртчлээ амар. Чи намтай шимтэй юм тэр дуртай. Маш дуртай. Ном найзтай гоё. Хотын ямар гоё даа. Амсараа. Аа баярлалаа. Амсаа их л. Гүй зүгээр тайрцсан өгч. За тий. Тий. Яа би чинь олон охтуудтай байхгүй. Оо тэрийг өгнө л дээ. Энэ бол ихэр шүү. Аа ихэр юм. Энэ чинь амар гоё. Үнэхээр би энийг маш сайн мэднэ. Аа таарч мэднэ. Энэ чинь нөгөө хийдэг одоо компани чинь манахта бас ингэж хамтарч ингэж байд учраас энэ бичээ ингээл үүрмэгтэй л орж байгаа. Гой гой өстой гой таарцтай гой хотын хамгийн гой таарт. Чи ч одоо тэгээд очоод. Наа тэгвэл нэг мөр сайхан хүн. Тэг нэг мөр хоёрыг нь аваа яа. Тэгж яа. Тэгж яа. Тэг. Энэ бэлтээ тавьчих. Би ара та нарт нэг юм ам бардам хийж байгаа шүү дээ. Аа тавьчих. Охтой. Та хоёрыгаа гээд аваач нь. За. Солонгоо ачтай хоол идүүлнэ. Аа. Тэр үед та хоёр аргагүй дээгийн манаас бас нэрээ бас нэрээ турахгүй байх аргагүй юм байна. Тэ. Яа тэ салаавч ахуулаад лайв хийсэн нь аргагүй юм байна. Ойлгоо. Ойлгоо. Тэ тэр бол чинь тийм их хайр байсан байхгүй юу? Хайр байсан бол юу нэр лайв гээ тэр ихчээс тийм аваад байж идэ очихчгүй шүү дээ тийм үстэ. Бид нар хайр байсан бол тийм биз дээ. Яг ш гай. Хөш очихчгүй шүү дээ. Тэгээ нөгөө манай дэвтүүлгийн үндсэн асуулт үү? Ер нь бол тэгээд амьдралдаг харахад ер нь тэгээд дандаа л эмхтэн үнэл зүб байгаас тэ. Ер нь бол тийм ээ. Үн үн. Ер нь бол тийм. Гэхдээ яг л жоохон гомдлоо тийм. Яа, жоохон дорго. Тийм тийм бид жоохон гомдлоо тийм. Тийм гомдлоо тийм. Гомдлоо тийм. Гомдлоо юу? Үнэхээр далд хүчрэхэл чиний л үлсэн шүү. Тийм үстэ. Далд хүчрэхэл үл хүчрэх ингээ яг үнэхээр хүчрэхэлээд байгаа цагта хараагүй л хэвгүй. Тэгэл аргаа хараад яаж байгаа уучсаа хаалга хүчгэснийг камер харцсан. Тэгээд тэр нь би өртсөж байгаа хэвгүй. Аа. Тэгэл би хүчрэхэлж болоод эцэс үлдчихэж байгаа хэвгүй. Яг л ер нь гэтээ а зүгээр нэг ололт болол гарч ирсэн. Би бол гэр бүл доторх байдаг далд хүчрэхэл бол ил гаргасан эрчүүдийн нийгэм. Аа за. А тэр тэрүүгээр бол би нийгэмд бол оо шүгэл үлээсэн гэж үздэг. Аа хоёр дахь нь бол сайн аав болж үлдсэн. Мм. Сайн аав болж үлдсэн. Нэг нөгөө хэлэхэд одоо танаа нэвтрүүлэг чөлөөд нэвтрүүлэг ухраас шүү дээ. Хамаагүй шүү дээ. Монголын төр, Монголын төрд байх хуйл айл болгоны амьдрал руу орж ирснээр маш олон залуучуудыг салж сарнихад хүргэж байгаа. Учир нь гэр бүлийн хоорондох маргаан хилцэл тэмцэл хизээ нэгтээ эвлэрдэг. Бие бинийг ойлгох боломжтой цаг хугацаа байдаг. Гэтэл тэрийг шүүх цагдаа гихгүүгээр цагдан сэргийлэхийн арга хэмжээнд тэр нөхцөл байдал ойлголцоод торгуултай бол торгуултай тий ойлголцоод ойлгох хэмжээнд байх ёстой байсан зүйлийг шүүх рүү аваад чаяад ял болгож өөрчлүүлээд 30 хоногийн баримтчилгаа гэдэг ч юм уу тий одоо ажил хийх тэр 240 цагийн ч юм уу 180 цагийн тий ажил хийлгүүч. За ялангуяа бол маш олон залуучууд одоо 30 хоногийн баримтчилгаанд явсан. Энэнд бол эргэж гарч ирсэн ихэнх гэрчүүд бол их нэртэй үнэхээр гол зүйлсээ гомдсон. Гомдчих байгаа. Энээс болж гэр бүл бол салж байгаа боيو хүүхдүүд өнчирж байгаа. Цаад явургын юу юм бэ гэхээр зөвхөн Монгол улсын төрийн хууль
айл гэрийн амьдрал руу орж ирсэн л буруутай. Энийг болооч ээ гэж би үгүй. Энэ үтэйг юм л одоо үнцэг ш тэмээ. Тийм миний үнцэг. Дэлгэр мөн үү? Тийм миний үнцэг. Энийг болчих болдгоо мө. Зүгээр гэр бүл хоорондоо очир ойлгоцсон ш тээ. А тэрийг нь бид нар бол хим хэмжээ хууль хүчинжийн байгууллага бол зохицуулаад өгөх бүрэн боломжтой. Уралдаж тэгдэг байсан. А одоо тэрийг нь ингээд улам хөндрүүлээд ял болгож хаяад шүүхээр ингэж оруулаад тэр ингээд таслах тасан зэрэгэл гарга хэмжээ авж байгаа нь эргээд тэр хоёр хос нэгдэж нийлхийн одоо дунд ам цав одоо ингэ үүсгэж байна. Нэгдүгээрт за хоёрдугаарт яалтчгүй яллах хэмжээний одоо бүдүүлэг нөхдөл байна. Байна байна. А тэд нэрийг бол төрийн хуулиар шийтгэх одоо ташуур өгөх хэрэгтэй. Гэвч тэд нарын давалгаанд нэг ман мити юмнууд ингэж өртөж давхар тэр яланд ингэж унж орооцолдод байна. Энийг ялгаж салгаж одоо болдгоо мө гэсэн шүү юм л одоо ярий да. Яг нэг нэг үйлхэд айгүй олон залуучууд салцсан. Тэ энэ шүү энэ шүүхийн тогтолцоо айл гэрийн амьдрал руу орж ирснээр маш олон гэр бүл салчихсан. Тэрийгэ дагаад айгүй олон хүмүүс өнчөрчихсэн. Энэ бол үнэхээр үнэн зүйл. Чи наадхан дэр чинь бол хоёр талтай тий аливаа юм хоёр талтай ард би хэлсэн шүү дээ нөгөө яалтчгууд гэж яллах хэвээр эмхтэн үнийг зодод цохоо дээрлэхэд ард тар суугаад бүр арахгүй хүчрхийлээд байгаа дураахуд байдаг шүү дээ тэднийг бол одоо үнээр энэ төрлийн ташуурыг өгөх хэрэгтэй тийм биш нэг гинтийн нөгөө лайв хийх нэг хүний амьдрал тий лайв хийтлээ шокнд орсон үе байж шүү дээ энэ юмд бол яг яалтчгууд тэдэн шиг болж хүн гэж ингэж оо шийтгэхэд нэ гэдэг бол бас харамсалтай юм байна. Гэхдээ би бол миний хань ажлын минь одоо төсвөр төвчээр ур ухаан үр хөвгтийн маань элэг бүтэн амьдрах эрх чөлөө эр хүн миний ёс зүй гэдгийг би нэгдүгээр тавьсан учраас гэр бүл маань элэг бүтэн инх тунх жаргаж байна. Нэг тийм ямар авир ярьж байна чи. Тэр яг одоо нэг бүс одоо салавж автлаа ингээд харагдсан юм чи бас ингэж бас нэг тэр бүхний цаана гарцсан байна шүү дээ. Тийм биз дээ. Түрүүн би энэ бол гоё гоё. Би ихтэй түрүүн хэлдэг. Энэ бол хайр байсан юм шүү. Түрүүн би ярьсан гэсэн. Тэгээ тэрнээс өөр юм асуусан. Юу юм ер нь хараадсэн чи эмгтүүний зүг гэр бүлд эмгтүү юуны зүг гэдэг нь яг нэг бид нар нөгөө маазддаг чийсэн яг нөгөө базалт тийм л яриад байхгүй юу? Юу нэг ихтэй бацна үстэй. Гэрийн босс юу нүгэлжэд эмхтэр байгаад байгаа зүйл юм тий. Анзаарах хэрэгтэй юм байна уу? А тэгэл зөндөөл доолох юм да. Зөндөөл мөнгө олох юм тэгэл. Дан сааснала. Тэгэхээр дансыг бол хаослож чи тий. Тэг хаослоод тий. Тэгэд яг яагаад хаослоод байгаа юм бэ гэхээр ялцгүй гэр бүлд өрхөттэй зориулаад байна л да. Би өөрөө дансдах юм би бас өөрөө зориулж болдгоо юм хэрэг. Гэхдээ заавал нааш шилжүүлчихээ тэгээд ингээд сайхан зохицуулъя гэдэх юм. Тэр нь зөв юм шиг байна л да. Тэрийг бол би бол энэ бол далд учрыг хэл гэж. Үзээд байгаа юм аа. Би ч гэсэн адилхан дээр зохицуулж болно шүү дээ. Миний дансанд байж л байг л дээ. Тэрийг заавал тэгж ингээд өөрлөгө яах ямар хэрэгтэй байх юм болоо. Начос бяцхан базалт үзтээ. Нэг хүний базалт үзтээ. Базуулаад байгаа. Юу комедиэр жилж байгаа өстэй. Тэр ах нар ингээд тороо бариад ингээд суух санаж байхгүй ингээд чинээ гоё ах нэрэл ингээд явж идэв шүү дээ. Солонгаач намайг алсан шүү дээ бүр. Махны дэлгүүр орлоо. Тэгсэн чинь за миний ама чи нэг юм хоёр шууда юу ингээд шолцсон яс. Тэгээ 15 ширхэг юуны үхрийн болоо чөмгний одоо чөмг гэсэн болооны яс цоглуул чараа заяа. Гэтэл өөр ингээл явчлаа. Тэг би чинь нөгөө аймаар намдсан дэлгэр мөр орж ирж байна. Махны дэлгэр дотор. Дэлгэр мөр явж байна. Болооны яс нь. Болооны яс нь. Тэг явлаа. Оо байна байна энэ ч нэг банд энэ ч нэг. 15 болооны яс дондуур баг хөрөөдүүлээд нөгөө Яг амар хүнд. Тэгсэн чинь нөгөө нэг шулцсан ясны хоёр шуудаа тий. Өргөө төгөх юм байхгүй. Тэгээ би тэрий чинь нуруунд дээр үүрлээ. Нөгөө төч ингэ барьлаа. Ингээ хасан тол өгч шүү ингэ. Тэгээ өөрийг харсан чинь юу нөгөө төлгөө. Мах үрцэн нэг.
гэхдээ очиод чи одоо байлтаа намайг бас битэн ингэлдэ. Цоглын танд хүлээлтэй энэ. Бас нэг юм байж одоо болон дээр. Чи тухай байж чи зүгээр чи зүгээр энийгээр чи юу хийдгийг юу хийдэж байгааг чи зүгээр харж ийж гал. За нөгөө хор чи зүгээр одоо нэг ресторан дээр зүгээр байдаг шүү дээ. Үхэн жим дондор нь ингэдэ. Одоо ч юм. Оо, түнхээр гоё юм байна. Тэгэр нь би маргааш нөгөө дэлгүүрд очиод чөмөг гамба яснара үхрийн хэл шүрээ шир цэцгээ гэд бүгдийн усны тэмдэглэж аваад тэгээ усны цанаас бүгдийн захаа бүгдийн ингээ бэлдүүлүүлээд тэгээд одоо ингээ ингэж авдаг болсон шин. Хамгийн гол нь та нар тэр нэг ингээ харагдах тэр байдал. Тэр байдал. Наа тасдаг дэлгэр мөн шүү. Жаг өрөвдөлтөө харагцсан байхгүй. Тэгээд битэл та гэдэг гэсэн чинь цаад наана бол амар хүчрээлэл байгаа байхгүй. Наана. Өөрөө бас адилхан бас торныхын цаанаас өр даахгүй ч гэсэн алай би бас өргөлцөө мөргөлцөө байж болно шүү дээ. Тийм биз дээ. Орд гараа явцгаа би хатна гэх амар ингэ. Өндөд лалрын лалрын харагдаж байгаа байхгүй. Эсвэл ингэж адилхан гоё ингэж мэгцсэн бол бас нэг гоё шүү дээ. Хөөх харагдаж байна. Орд дээ. Тэгэхгүй ингэж мэгцсэн би хатна ингэж мэгцсэн. Яг хөө тэгэл араа нь яг хөө хийсэн хаал болно бол алж л байгаа юм л да. Тэгээ ойлгосон л да. Тэгэхээр ер нь бол тийм байдаг зүйлийг бол эртхэн те за ингээд ер мэдшиж юм л нь штэ гаха юу чөмөг нараа тэр утаснуудыг ингээд авч жагаад сайхан гоё бэлдүүлгүүлээд те тийм 500-аас илүүгээ хөргүүл тэгээ хийчихсэн хүн байсан байгаа байхгүй. Тэгсэн чинь тэрийг заавал тэр ингэж өргүүлүүлээд ингээд загас магас ямар амир үнтэй юм бэ? Үнтэй хоо тоос. Гэхдээ бид нар чи хэмтгэн Монголд бид нар чи идэж л мэддэг болохоос шүү. Бид чи ямар 70 орных штэ хэм хамгийн үнтэй юм байгаа шүү. Монгол байтгүй л гэвэл бодвол би ингэсэн аахгүй юм. Хадаа садах гэж чаддгүй. Шорлогны газар нэх гэж мэдээд. Та нар шорлог хийд юм уу? Өмнө байсан нэг 10 зуур гэсэн. 6 зуур юм. За. Маа хойга маа боож битгүй. Тэгээ би галтхооны нөгөө нэг яг нь галтхооныхоо хулдасыг наах гэж байгаад ингээд юу яаж байгаа гараа цохихгүй юу? Тэгэл өөрийгөө харахгүй навшиж ингээд юм хийж чадахгүй цагаан гартаа гэдэг. Маа боож битгүй. Цаача амар гоо инспирэшн өгнөд хэлдэхгүй. Миний та чи юм хийж чадахгүй байхын ерөөсөө хамаагүй юм хийж чаддаг хүнийг хулдаж авах мөнгөтэй л болохын төлөө хичээ. Тэгэл над асуулсан чи гэдэг. Тэр чи бүгдийг чадахгүй албгүй. Тийм биз дээ. Тэрэн шиг нөгөө махыг өөрөө явах боломжгүй байгаад бол махыг хөргөөд ирэх мөнгө л олж авах хэрэгтэй байхгүй тийм биз дээ. Тэгээд авах чинь. Тэгээд авах чинь. А тэгээд авах гэсэн үг. Тэгээд авах чинь тийм байсан юм өөрлөө шилжүүлж ангуудаа ингэж мөгөө чиргээлж авчихсан чи. Тэгээд би энэ Тэрнээ амар гомдож юм битэл та гэж мэгсэн чинь нэг их салаа чөхөрч ингээд үнэхээр сүултээ яг шокнг гараад тэгээд тэгээд энэ чинь үний энэ чинь хор шор واخхой ивэд юм аа тийм л юм болсон. Гэтэл ер нь нэг юм ойлгосон юм зүтэй. Энэ бол амьдрал хай. Гэтэл юм бол ер нь гэдэг лайв их дими гэдэг ер нь те. Өтгөөд нэг талаараас өнгө өнгө бас нөгөө талаараа амар од болсон шүү дээ. Бүр. Юм я ялуу юм сайн байна. Ер нь гэхдээ би анзаарсан манай найзаас ч гэсэн яг хоорон дэр бодоод. Угаасаа яг би уран бүтээлээр танил болсон байсан. Нөгөөх чинь бүр мандсан шин. Аа мандсан шүү дээ. Угаасаа тийм мандсан шүү дээ. Нөгөөх чинь бүр мандсан. Пейж мэйж одоо хэд гэнэ. Бүр мандаа хагасай. Бүр мандаад нөгөө энэ өр толгоос юм хөтэч чи ямар их юм бэ? Тийм шүү дээ. Битүү. Тэд нар чинь бүр нэгдээд намайг бүр бушлах нь алдсан шүү. Би ч нэг сүлдээ нөө мундаг аа болж үлдэж нэг бас нэг хитэн бас өртлөгөөс аавад бас байна байна. Бид нар ч нэгдэж ээж бас тэмцэлдэж ээж. Гүүд алуулах гэдэг. Гүүд өртлөгөөс ээжүүд бол үнэхээр Монголд их байд юм л. Заалах гэж. Бид нар бол зүгээр л хэрччил. Хэрчэн. Амар. Хэрчэн л дээ. Чи одоо нэг хүүхэн шиг гэл тэхий. Өөртөө хүүхэн биш. Юух цаадаа. Би одоо тэр чинь хүн гацчих юм билээ. Аа тэгээд нөгөө орс хараалаа хэлтэй нэ шүү дээ тэгэл чим хүүхэн шиг хэрэг үү? Тий. Дээсээ утсаа нэг юм гинэр болж байгаа юм. Хаяа бас үнээр лайв хийх нөгөө тийм хүн тийм шокнд ордгийн шүү тэгэл тэрийг бол ойлгоорой. Гэхдээ энэ бол хайр байсан, энэ бол амьдрал байсан. Энийн цаана гарцсан. Улам их бэ ойлгож одоо үр хөхт миний тэг гэр бүл минь ямар үнцэнтэй гэдгийг тэр нөхөрч аа бич тэр ихчч маш сайн ойлгосон. Бид нар бүгдээр одоо сайн сайхан байцгааж байгаа да. За тэтгсэн гоё гоё болж байна. Гоё гэдэг. Манай PC малын зүгээс нэраа ухаалаг жим багхгүй. Эн дээр үстэй ухаалаг жин дээр гар устайгаа холбоод
бүх биеийн индекс өөх нөгөө булчингийн мас гэдэг бүх юм ингээд хөл нүцгэн зогсголт тооцоолоод гараад ирнэ. Энийг бас зөв ашиглахгүй бол шөнийн нөгөө нэг 2 цагт 47 кг жинтэй хүн гараа зогсох юм бол эхнэрийн утсан дээр давхар мессеж ирдэг. Тим ичэддэй даа. Э бацар нэг. Амар амар. Нэг удаа нэг тийм бодит явт болсон гэсэн. Энэ тийм бодит зүгээс фитнес гэдэг нь гар устгаа холбоод биеийн тэнцвэрлэл болоо. Өөрөөр хэлбэл энийг үзээд байхад үзүүлэлтүүдэ хараад байхад нөгөө биеийн өөх тос юм уу нэг. Э бацар байна бацар. Нэг амар азар нэвэн. Аа. Энийг юм яа бацаагаад авчихаа. Э бацар нэг бацар. Э бацар нэг зүгээр зүгээрээс нэг газар тулаадах юм. Нэг үү. За баярлалаа. За бэлгнүүд явна. Энэ болохоор маа IT laboratory гэдэг за бас энэ Shiseido гэдэг нөгөө Японы алдарт гоо сайхны бүтээгдэхүүн үйлдвэр шүү дээ. Тэр чинь бас эми үйлдвэртэй. Тэгээ одоо энэ Японы тий. Хашлын сар болсон. Энэ Alibotron гэдэг энэ хашлын. Энэ бол чонон өрөөстэй. Аюусан. Чонон өрөө. Тэрийг хүртэл идэгэсэн юм шүү. Аюусан юм байна. Аюусан юм. Энэ тоосны хашлын юусны бүх юм ашигтай. Би одоо бүх юмны ашигтай шүү дээ. За энийг хэрэгжүүлж үзээрэй. За тэг юм бол тестээ. Өдөр нэг бол. Наадах ч оож байгаа. 50 тэрбум ашигтай байх терэм. Тий. За тэгвэл энийг ичтэй мэлэх юм байна уу? Манус манус компани манай гэр бүлтэй хамтардаг. Нөгөө цаа солонгоо ашиж хагасаа үн одоо энэ шиг сурчлуулж би ч одоо энийг ч одоо ууж шүү дээ. 50 тэрбум бактери баахан амтнаас гаргаж авсан юм шүү. Мондог идэх чүлээ. Нихгүй амттай. Харин тий. Японы Shiseido-гийн бүтээл. Shiseido шүү дээ. Тийм байх. За тэгээд мэдээж түрүү хэлсэн. Нөгөө чи одоо төр төрийн хоол, солонгийн ашигтай хоол бол авдаг баг. Би энэ таарын өрн нутхгүй. Гэхдээ яг бас энэ хоолыг бас идэх үүсээрээ. За. Энэ нөгөө мантуутай гахаа тэгээд хоолны брэнд тэгээд энэ нөгөө наши цаша. Оо. За. За энэ наши цаша тий. За. За баярлалаа. Холли брендийн хамт олонд ажил хөдөлмөрийн амжилт. Тий, болоогүй бид дуусах уу шүү. Өө тийм үү. Тийм. Тэр нөгөө за түрүүний нөгөө тайлагч чинь одоо мэдээж баяр ёслол найр надан болон найз. Уухгүй гэж байна уу? Төрсөөр болон тэрний өмнө маргааша жоохон өдөртлөх гээд тайлагчийн бүтээгдэхүүнүүд ээж ирсэн. Ойлгосон. За энэ тайлагч бүх монсын дэлгүүрт байгаа гэсэн үү? Монсын дэлгүүр бүх сүлжээ хүнсний маркетуудад байгаа. Түрүү хэлсэн шүү дээ өмнө дараа өглөө. Дотор гол байгаа. За. Дугаар шилдэг билэм үү? Ер нь Байнатам бохтуул тэгээд уухгүйдөө сайхан найз төр уусчдаг байх нь зүгээр үү тийм ээ. Тийм шүү дээ. Найз нөхдөрөө л тэгж байх чинь гоё үү. Хамгийн гоё. Гоё үү. Хамгийн гоё. Гоё үү. Гоё гоё. Тийм. Гоё шүү дээ. Хамгийн гоё. Тааруулж ихтэй тийм. Юби Херогийн тийм энэ бол тийм нэг юм болохоо. 10 онцгийн Юби Херо Монгол шарааг тийм үү? Зөөлхөн. Зөөлхөн багс тийм. За Юби Херо хаан хийж байгаа. 10 онц шүү дээ. 10-ын үндэс. Саний одоо нуусан Юби Херо ч 10 онц ихгүй. За 10 оо тийм үү? Оо за за гоё. 10 үндэс. Араа шууд гоё яаж ийлээ шүү. Ийм гэж ийлээ шүү. Энэ түрүү хэлсэн нөгөө зулцгата гэр бүлийнхэндээ ингээд дөгөрөө. Заас та зөндөө хэрэг. Юу юм байна те. За. Идтгийм байна. Идтгийм байна. За энэ болохоор нөгөө Happy Mommy Center гэж жирэмсэн ээжүүдэд зориулсан цогц үйлчилгээ. Гэхдээ зөвхөн жирэмсэн ээжүүдэд биш бүх ээжүүдэд зориулсан. Маникюр, педикюр, массаж гэдэг бүх төрлийн үйлчилгээ. Танаа гэр бүлийн үндэс энийг ерхэм бичгийг өгж байна. Нэг бүр очиж үйлчлүүлээрэ. Жирэмсэн ээжүүд. Happy Mommy. Happy Mommy Center. За. За. Эмискин зүгээс бас нэг Монголын хамгийн олон дуу сандаа ялангуяа танаа хамтлагийн дуунууд байдаг бага. Яг үл эмиск төр одоо ингэ YouTube-с хайгаад болохгүй хаанаас ч хайгаад болохгүй тэр бүх дуучдын бүтээлүүд яг эмиск төр байдаг. Тэр маань таныг бас нэг өөрийнхөө дуунуудыг биш өөрөө л бусдын дуунуудыг сонсороо гэдээ бас нэг сар сонсох эрх юм бичгээ өгж байгаа шүү. Тэгээд манай хойгоо ацаад өгч хоо хаа. Тийм үү. Энэ үлдчихлээ шүү дээ. Тэр бол нөгөө дандаа үзүүлэнгийн нөгөө хоосон юм сая ханшаад байгаа. Хоосон савнаа тэр. Ханшаад байгаа шүү. Тэр хоосон савнаа. Тэр зөвхөн хоосон савнаа. Тийм бол энэ хоосон зов үнэн чинь хоосон зов. Яа. Тэр жоо хатуу унчлаа. Тэгээ хоосон зов. Тэгээд хутлаадлаа. Энэ яг энэ чинь утснууд шүү дээ. Тэгээд энэ нөгөө iPhone-ууд нөгөө бид нар үйлсэн PC mod тав. Миний AM гинэ. Тэг. Түрүүн ярьсан. Тэгээд нөгөө гоё үе хат. Яг дуусчих юм аа. Яг дуусчих одох. Яг дуусчих. Одоо явах та одоо дуу. Харин ингэ энэ бол хөчрөх юм. Ямар утгатай гэдэг вэ? Энд чи би утгатай байгаа юм. Нэвтрүүлгийн нэвтрүүлгийн томдор хүртэл ард юм. Тийм биз дээ. Тэгээд таагүй. Яа, одоо ингэж болно шүү дээ. Миний яаж юм дуусчихно аа. За. За явах уу. Эе, нэвтрүүлэгтэйгээ манай зааж дараа тасчих болно шүү дээ. Яасан уттэ?
Энэ нийт үл хүчтэй юм те. Юу штэ. Тэгэл тэмцсэн яасын. Энд чи миний бор биш үү? Тэгээд iPhone 14 Max Pro Plus бүгд төрлийн утсууд бүгд эрэ PC мод хямдсан хатгалж шүү дээ. Үнэхээр бүр инээсээр хөдөлгөлтэй боллоо те. Тий. Янз юм боллоо. Одоо доош чи би хайгаад байна. Одоо ямар юм. Нэр би ямар надаа доош юм. Хайгаад. Зээлээ зээлээ даавар. Бүгд сав. Натхаа явуулчаа дараа нь ярь. Савсуу. iPhone бүгд Бисимод ухаад гараас бисимоос гацгаавар. Йоо. Энэ нөтрөлийн хамгийн их одоо олон тандалттай нөтрөл байх. А гэхдээ бас манай цом юм сая 600 700 мянга байгаа шүү. Зинамар 500 юу. За, StorePay манайхан StorePay дагуулаад мэдгүй байх. Тэгээд бүх газар одоо 3000 газар байгаа 500 мянга хэрэгтэй болж байгаа. Төлбөрийн юм гоо аппликейшн таамаг суулгаад хамгийн гол нь хүнд нөгөө шууд ингэдэг мөнгө юу гэдэг юм шүү. Чи StorePay-ийн сургууль суудсан даа. Тэгэхээр над нөгөө сайн энэ ингэ орж ирсэн. Хорда юуж байна? Хордон доосоосаар гэж бодоод. Бодоо чи хордон. Аах юм яах вэ? Хордон яриад яриад дим доостгүй ямар их юм. Явтай юм бас. За хордон ярилцаа. За 4 5 уугаад хүслээр уугаад авч болох юм аа гэж хүүхэд хэл хэлмээр стоп. За яооцхан хайлаа. За. Хөдөө хийж байгаа хүмүүс нүүдэл болон M Music аппликейшн даа. Хэрэглээрээ сонсож явахдаа дуудтай тухайн орнодгийнхэн түүхийг очоод интернетээ утастай 110 сувгатай байх боломжийг Монгол сат нүүдэл. За MSK application Toyota Motors-ийн хамтрын Айли Миди хайрлыг хөтөлбөр олгож байгаа шүү. Асаки баярлаа энэ нөгөө юу тэгээд мэдээч Экос Цэврус баярлаа UB Hero баярлаа. Энд бас базагч залгаад дуусахгүй угаасаа болох байж. Одоо дуусчихна. Тийм байгаасаа. Баяжчих юм. Нисүүд дөрвөн нүдсээс яац юм бэ? Нүдүүд дөрвөн мэдчихсэн байгаа шүү дээ. Долог нөгөө 7:30-аас юутэй цаг авцсан, цаг авцсан. Тэгээ яд сандраад байхгүй. Гэхдээ тэр ямар нэгэн нүдүүд дөрвөн мэдчихсэн байгаа шүү дээ. Мэдчихсэн. Дэлгэр мөрийн дарааж байгаа гэдэг мэдсэн л. Мэдчихсэн. Тэгсээ залгаж байгаа. Живидэд байгаа шүү дээ. Мэдчихсэн. Хүлээж лээс. Бид нар дуусаад өөртөө залгаж шүү дээ. Өөртөө залгаж шүү дээ. Бид нар. Баяж л та. Энэ ятгаата. За за баярлалаа. Баярлалаа. Йоо.